Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол чихвч хээцүү. Төрийн шагналт ардын уран зохиолж их эрдэмтэн нэрт хөөшөцөө дандын сүрэнгуан бичиж тэмдэглэсэн Лус Савдаг чөтгөр шулмастай учирсан хүмүүсийн яриа номноос. Адууч түмэнд тохиолдсон нэг явдал. Төв аймгийн Дэлгэр хаан сумын өвгөн Төмөн 96 нас хүрч нодны жил нас барлаа. Тэр өвгөн залуудаа манай хошууны ноён Уубэсийн адууг маллаж явсан хүн. Уубэс их баян адуун Төм хөрч байсан юм. Төмөн нэг залуу нөхөртөөгөн хоёул нэг сүр адууг одорлуулахаар хангай тэж туугаад явж гинэ. Нэг шин хоёул адууган сайхан тогтоож адууны зогсоол болох үед нэг уулын ингэрийн хөх бууцан дээр дагаа нөмрөөд жаахан унтах гэж гин. Тэр бууцны хойд тал нь өксүр, урд тал нь доошо налуу тийм ингэр газар юм байжээ. Хоёул морион чөдөрлөж тавиад дагаа нөмрөөд эмээлэн дэрэлээд газрын өксүр талд толгоогоо хандуулаад зэрэгцэд хөвтөж гин. Тэгээд хоёул жаахан зөөрмөглөж байж л дээ. Төмөн гоо нэгсэрсэн чинь хөвтгөд нэг л эвгүй. Толгойн газар уруу шаагдаад байх шиг байна гэн. Үндийгэд гарсан чинь газрын уруу талд эмээл нь гарчихсан. Өгсүр талд хөлөө жижигсэн байж гинэ. Гарсан чинь нөгөө нөхөр нь бас уруу тал руу толгоогоо харуулад хөвтөж байх юм гэн. Хоёул сэрж бүр гайхаад эмээлэн өгсүр талд нь тавиад бас л унтах гэж оролдож. Төмөн гоёг зөөрмөглөж байтал нөгөө нөхөр нь дохооноос татаж байна гэн. Бидний толгой дээр сайн нэг хүн шиг юм ирж байгаад алга боллоо гэж гинэ. Тэгэхлээр нь хоёулаа зөв үзэж босоод морион барьж унаад адууган тойрон явж байгаад үүр цайлгаж гинэ. Гэгээ орхоор харсан чинь тээр урд хитэн гэр айл харагдаж гинэ. Өглөө цайгаа чанаж тооноор нь утаа гарч байгаа нэг гэрт цай уухаар орж гинэ. Тэр гэрте эрэх барьсан тарган улаан чавган сууж байж л дээ. Тэр чавганц та нарын нутаг хаан вэ гэж асуухлаар бид адуу оторлож яваа олсаа энэ хойд ингэр дунтаа дэрлээ гэж гин. Тэнт нэг хөх бууц байна уу гэж чавганц асуужээ. Байна байна бид тэнт хонлоо. Гэ тэнт та нарт юм хом дайрлдсангүй юу гэж. Хоёр залуу бие бие хараад нэг нь юм дайрлдсангүй. Тэнд юу байдг юм гэж. Тэгэхлээр нь чавганц хэлсэн байна. Тэнд нэг гэж ганц бай өвгөн байгаад хэдэн жилийн өмнө нас барсан юм. Одоо шүүнүүдээш тэрүүгээр хүн явхалаар морь малын үргэгээд байна гэж хөөхөд ярддаг юм. Та нарт юм дайрлтайгүй нь яамай та гэсэн гинвэлээ. Дагдан хулгайж манай мишиг гүний хошууны баруун залга эх шавын нэг отог байсан юм. Богдыг хаан ширээнд сууснаас хойш тэр отгийнхан их омогтой боллоо. Гэрэг зарга болоход тэднэрийн бурууч зөв болж зөвч зөв болдог боллоо. Хошууны хүмүүс тэднээс айдаг байлаа. Тэр отгийнхан улам гаарад бүгдэрийн шахам хулгай хийдэг боллоо. Хав өөрийн хошуу айлын морь малыг бараг ил шаху хөгөөд явчихдаг болов. Энэ айхтар хулгайч нарын тэргүүн нь Дагдан гэдэг хүн байлаа. Хулгайл өөр хоёроор Дагдан гэх баяжлаа. Дагдан мэргэн шугар гэдэг нутагтан их нэр хүндтэй ламыг шүтдэг байж. Мэргэн шугар томоотой мэргэн эдшидтэй лам байсан. Үгүй тийм хэрнээ тэрмө хулгайчийг харж хамгаалдаг байсан юм. Мэргэн шугар нэг өдөр Дагданд хэлжээ. Дагдан чи ер нь хулгай зэлгий хийхэн болвол дээр баха. Сум юр болцоонда хүрлээ шүү. Чамайг дааж тээхэд хэцүү боллоо шүү гэж. Дагдан цаагисэн боловч
хулгай лөврийн хийгээд л байж. Нэг өдөр нутгийн баруун захын терме уулын баруун та нутгалж байсан төвд ламын хоёр морийг хулгайлаад авчихжээ. Тэр лам бол уг нь Монгол хүн. Төвдөд олон жил суусан учраас Төвдлам гэж нэржсэн хүн юм. Төвдлам морийн дагдан авчихлаа гэдгийг мэдээд гэсэрт сэржим өргөдөл байжээ. Тэгсэн чинь өнөөх дагдан ар өвөр тишээ дадалтаж ойчоод өхлөд хэвдэх болжээ. Тэгэхлээр мордохон яаралтай мэрэгэн шавгарт явуулж ам авар гэжээ. Мэрэгэн шавгар ном уншаад засаг буугаар дагдангийн зүг буудаж гин. Дагдангийн өвчин гайгүй болжээ. Үүнийг Төвдлам дуулаад нэг шавигаан мэрэгэн шавгарт явуулжээ. Дэгэхтэн хэлжээ. Чи хүүхэн, мэрэгэн шавгарт очоод дагдан өгч эхлэе гэж хэл гэж гинэ. Тэр шавны хэлж. Багш минь, дагдан өхийгүй. Харин өвчин нь гайгүй болж байгаа гинүүлээ. Би яаж худал хэлэх вэ? Гэж. Тэгэхэр нь багш хэлжээ. Дагдан нас өнгөрч эхлөө гэж мэрэгэн шавгарт худал хэлчихээ тэр. Зүгээр. Гэж. Шавин аргагүй мэрэгэн шавгарын дахиад очиж гин. Шавгар гэртэн сууж байна гинэ. Ламбуга, дагдангүй нас барчихлаа. Гэж гин. Яа нэг инэ? Ойр ач үгүй байгаа да. Нэрээ юу? Гэж. Нэрээ гэж хэлчихээд хурдхан тэднийхээс мордож гин. Замд нэг мордо хүн ширүүн давхиж яваад морносон ойчлоо гин. Хажуугаар нь гарах юм уу гэснээн хүнийг морносон очоод байхад туслахгүй арайч айгүй юм уу гэж бодоод мориг нь бариад ойчсан хүн дээр нь очсон чинь дагдангийн хүү шарв байж байна. Оо зөвдөд байна гээд арай гэж босож байна. Төвнийг моринд нь мордуулж өгчээ. Тэр шарва мэрэгэн шавгарт дагдангийн амиг авар гэж гуйх гэж яваа юмсан ч. Тэгж бид хоёрыг мөнгөнөж байх завсар хойноос нь бас нэг мордоо хүн давхиж ирээд дагдан өнгөрч өглөө гэж. Тэгээд тэр хоёр мэрэгэн шавгарт дагдангийн тухай айлтгсанда бэ түүнд хэлж байсан юм аа. Сүм болцоонд толлоо шүү гэж. Хүний үгэнд орохгүй болохоор одоо яа нэг хөө. Ийм боллоо. Хойд сүнсийг нь бодхоос хүш яахав гэж байсан гэдэг. Дагдан нас барсанд бид цөмөөрөө баярлаж байсан юм. Төвнийг мэрэгэн шавгар аврах гээд Төвдлам түүнийг цааш нь харуулах гээд тэгж мөргөлдөж байсан юм да. Чадалтай улс өрд Монголд байсан юм шүү. Цагаан хад. Сэлэнгэд нэг өвгөн хятад тариачин байжээ. Тэр хятад нэг өдөр хөдөө явж байтал нэг жижигхэн сайхан цагаан хад дайрлджээ. Эхнэр хүний мэм шиг өөмөөгүй бөмбөр цагаан хад байж. Төвнийг сонирхон харж байгаад дээр нь шээжчихжээ. Яах ч гэж энэ хөөрхөн хадан дээр би шээжхэвтэй гэж жаахан гэмшсэн гэн. Тэгээд хараад шүн унтсан чинь зүүдэнд нэг залуухан хөөрхөн цагаан хүүхэн ирээд өвөрт нь ороод янаглаж амарглаад байж гэн. Түүнээс хойш шүн бүр зүүдэндээ нэг залуухан сайхан хүүхэнтэй жаргадаг болжээ. Нэг сар өнгөрөхөд өнөөх хятад өлбийсэн зөнхгөр цагаан өвгөн болжээ. Арисманхан шуугдаад тамиртинхэн барагдаад өгөхөд хүрчээ. Эмчд очиж зүзүүлсэн чинь дусал задрах гэдэг өвчин болжээ гэд мэдрэлийг нь эм нэж гин. Гэчнэн эмнүүлсэн боловч тус болсонгүй. Нэг удагнаас очиж асууж гин. Тэр удган хэлжээ. Цагаан лусад бозр оруулсан байна. Тэр газардан очиж сан тавьж тахил өрг гэж гин. Тэгэхлээр өвгөн хятад өнөөх цагаан хадаан ирсэн чинь яагаад ч олж чадсангүй юм байж. Өвгөн хятад зүүдэндээ жаргаж өлбиж ядарсаар байгаад саяхан нас барсан гэдэг. Шар дамб.
Манай нутагт Төв аймгийн Дэлгэр хаан суманд нэг их эрдэмтэй лам байжээ. Төвөнд Монголын газар нутгийг тоочсон нэг ховор ном байж л дээ. Тэр номыг Шардам гэдэг үзэг гэж гуйж аваад буцааж өгөхгүй худжээ. Өгнө гэж хэлээд өгдөггүй юм байж. Тэгэхлээр тэр эрдэмтэй ламын шав Тарган Осор гэдэг хүн Шардамбын эзгүй байхад байшинд нь ороод өнөөх номыг аваад багштан аваачиж өгчээ. Түүнээс болоод Шардамб, Тарган Осор хоёр хэрэлдэж зодолдож жухам тангараггүй дайсан болжээ. Тэгэж байтал Шардамб өвдөд өгөх болжээ. Өгөхийн өмнө би муу тарганыг аваад явна гэж өргөж хэлдэг байж. Шардамбыг үхснээс хойш 20-д хоноод тарган эвэрүүл байсан хүн гэнэт өвдөд хэдхэн хоноод үхсэндээ. Шардамба Тарган Осрыг аваад явчихлаа гэж манаа нутагт цоо үг гарсан юм. Тэгээд бас Шардамбыг чөтгөр болоод Тарган Осрыг дагуулад явж байлаа гэж үг гарсан юм. Сом нэгдлийн дараа Дүгэржавын эхнэр Хэнж гэж нэртэй билээд нэг хүүхэн нэг өдөр гаднаа зогсож байгаад гинэт хаш гарч ихэн. Хөө яах вүлээ? Шардам босоргойг хөдлөөд явж байна гэж хэлээд ухаан алдчихжээ. Тэгэхлээр одоо яах вүлээ гэж Дүгэржавт албан ажил дээр ночиж хэлжээ. Дүгэржав гэртэн ирж үзээд одоо би завгүй байна. Та нарт арга байвал аргал гэж хэлээд ажил дээр нь явчихжээ. Тэгэхлээр хамаатан саднаар нь хөглөвсөн осор гэдэг зочдыг залж иржээ. Тэр бол сүмийн дуганч байсан эрдэм номгүй хүн. Сүм хийдэг устснаас хойш зодчий болж шийд гардаг байсан. Сүүлдээ өөрөө зодчий болсон. Зодын номл сурсан байхад та. Зодчий ирээд Дүгэржавын инхнэрийг тариндж үлээгээд зүгээр болгосон юм. Тэгээд үхэрийн бозар болж гэж сан тавьж ариулж өгөөд зүв зүгээр болгочихсон та. Үхэрийн бозар гэдэг юу вэ гэвэл Дүгэржавын эхнэр Шардамбыг оршуулсан газрын ойр аргал төж яваад гэнэт толгон ясыг харж сэжгэлсэн юм гэдэг. Ийм юм болсон та. Одоогийн хүмүүс худлал гэх байх. Энэ бол 1970 онд болсон хэрэг. Хараал хийх. Манай эцэг санд гэж хүн байсан. Манайх овоо малтай чинэлэг айл байлаа. Манай нутагт их шавын нэг отог манай хошууны айлуудтай зэрэглэн нутгалдаг байсан юм. 1911 онд богдыг хаан ширээнд сууснаас хойш шавчуудын омог их болоод хошуу айлыг элдвээр хохируулдаг болсон цаг юм. Их шавын шүдэм гэдэг хүн их хүрээ орохоор явлаа. Тэгэхдээ манахаас хоёр шар өгөхөр дараа үнийг нөгнө гэд аваад явчихлаа. Тэгээд өнөөх шүдэм нутагтан буцаж ирсэнгүй. Өөрч айлуудаас бас мал юм зээл аваад явчихсан хүн байжээ. Нэг жил болсны дараа манай аав сандаг шүдмийн ах Ловсангийн нэг атан тэмээг барьж аваад иржээ. Тэгээд сандаг Ловсан хоёр заргалдаж эхэллээ. Хошуу тамгын төшмөл тэр адан тэмээг ловсонд буцааж өг гэд байхлаар манай аав сандаг тэмээг нь буцаан өглөө. Тэгээд хоёр шаран зүгээр алдчихын тэр. Гэвч тэр яама тал тохоо татаад олигтой шийдвэр гаргаж өгөхгүй байжээ. Тэгэхлээр манай аав бодож очсон хамгийн чухал үгэн хэлчихэн. Юу гэж хэлсэн бэ гэхэд хол бод хоёр бэрууны нэг нь худаг тойчход нөгөө нь чирэгдэж бас худаг тойчдөг юм. Эрүү холбоотой таван бэруу байвал яах вэ? Гэж хэлжээ. Тэр үгний утга нь хэрв энэ хэргийг ингэж хэлсээр шийдэгвэл би тамд очихтон ловсанг яамны гурван төшмлийг аваад хамт тамд ойчно гэсэн юм байж. Төвнийг цаадуул бас тэгж ойлгожээ. Гэвч тэднэр шийдвэр өгөхгүй дуугаа байгаад байжээ. Тэгэхлээр манай аав уурлаад яамны гадаа чөдөртөө байсан өөрийн гурван морины чөдрүүдийг тайлж хаяад хөөгд явах гэсэн чинь өнөөх мөрд нь гэр өдөө биш өөр тишээ зугтааж хин. Манай аав бүр их уурлаж ловсонтой хэрэлдэж зодолдох шахаж гин. Арай хийж ганц гэр морин аваад нөгөө хоёр морийг зөнд нь хайчихад ловсонгийн зол болгочход гэрдэн харж ирэв.
Ловсон хоёр морийг нь зүгээр авсан дан бас сэтгэл нь ханахгүй. Хэд дээр суудаг Лууцэн гэдэг хүнд очиж манай аавд хараал хийлгэжээ. Тэр хараал нь удалгүй бүтэж манай аавын ууц нуруугаар хадгах өвчин дулсаад хариугүй өвчтөө хэвддэг боллоо. Бөр хүний гарт орлоо. Мэргэн шавгар гэдэг алдартай ламаас асуусан чинь манлаад орж жодоба гэдэг намыг уншуул гэж айлджээ. Энэ чинь хойднасан зориулсан ном юм. За өөхөх ёстой юм байлгүй гэж аав хэлдэг боллоо. Яах чарга байдаггүй. Манай аавын би муудчил байна. Би 10 хэдтэй хүүхэд байсан. Манай ах санга 20-д настай залуу байлаа. Одоо яах вэ гэдэг манай ах санга аавас асууж байна. За би Ловсонгийн хараалаар өөхөх ёстой юм байлгүй гэхээс өөрөөг аав хэлэхгүй юм. Тэгэхлээр манай ах гэрт гадаа орж гарч баахан бодож байгаад нэг юм шийдсэн бололтой. Хурдан хэрмөрөн барьж унаад нэг өглөө мордод явчихлаа. Хүү хаашаа явчих гэж аав сүүлд нь асууж байснаас үзэхэд аавд хаашаа явахыг хэлсэнгүй юм байна. Тэгээд 2 хоног өнгөрлөө. Ах минь байдаггүй. Нэг өглөө босоод манай аав хэлж байна. Өрчин сайхан зүү зүүдэллээ гэж байна. Ямар зүү зүүдлээ вэ гэж асуухад хэлж байна. Өнөөг шар санд уйрээд надтай ноцолдод болдгүй. Би түүнийг барьж аваад хүлээд хайчихлаа гэж зүүдэллээ гэж байна. Шар санд гэж хүн байгаад хэдэн жилийн өмнө үхсэн юм. Өрдөн аав дандаа муугай зүү зүүдэлдэг байсан юм. Гал зүүхэн ирээд ноцолдод болдгүй юм гэнүлээ. Бас тэр шөнө манай ээжи сайхан зөө зөөдлжээ. Нэг чон манай хот руу дайрж ирснийг манай нохо досож ноцолдоод барьчихлаа гэж зүүдэлсэн гэн. Тэгээд аав би гайгүй гэж хэлээд намайг өндийлгэж үзэх гэж ээжид хэлж байна. Ээжи бид хоёр элбэд аавыг өндийлгөв. Аав өндийгөөд суулаа. Халуун цай овоо уужхлаа. Ууцсан ч хадгахан болчихлоо. Тэгээд аавын би овоо засарч эхэллээ. Би баярлаад аав идгэж байна гэд дэрэгдэх айлын гэрүүдээр явж зарлав. Тэгээд ээжид буруу тав. Юу юуны духанд хүрэлхвээ дэмийн битгий яриад байна гэд загнаж байна. Өдөш болоход аав гарч биеэн засаж чаддаг боллоо. Тэгэхэд аав баярлахгүй харин сэтгэлэн завж байна. Миний өвчин засраад хүүд минь шилжиж магадгүй гэж зовж байна. Хүү яава, 2 хоног алга боллоо гэж байна. 3 хоноод ах санга ирлээ. Морин хөлөрж гсэн хол явсан бололтой байна. За чи хаагур яваад алга болов гэд аав ээж хоёр асууж байна. Тэгсэн чинь ах шар утганы дочж асуугаад аврал хийлгээд ирсэн юм байна. Шаруудган бол надаас 20-д нас ах. Ламо жамсрангийн өмнөөс буудаг удганч гэж бараг чойчин шахуу хүн. Олонд ач авралан хүргэдэг өвчин зовлонгоо салгадаг их ажтай тустай тийм нэг эхнэр байсан юм. 1937 онд элдв цэрлэл шийтгэлээс айж өөрөө сайн дураараа нас урсан юм. Тэр удганд очиж манай ах аавын тухай асууж гин. Тэр удган хэлж гин. За жадахын хорлолтой юм байна. Яг хайртай бараан хөлгийг дагаж ирсэн жадахаа байна. Аргалж болно гэж гин. Хараал явбал толгойд, хадаг явбал бурханд гэсэн ёсоор Ловсонгийн хараал манай аавын толгойд буусан хэрэг байжээ. Манай ах шаруудганд нэгмөр хэдэн хонтой өргөж аавын амь насыг даатгаж гин. Шаруудган сахиусан залж удаглаад асууж гин. Хорлолыг зүгээр л хэнт гэм хоргоо болгоод орхих уу? Эсвэл хариулж уг эзэнд нь боолгох уу? Гэж гин. Тэгэхэд манай ах хэлжээ. Хэнт ч гэм хоргоо болгож хайрал гэжээ. Шаруудган за хорлолгоо болголоо. Аав эн чин бэ гайгүй болох баха. Өнөөдрөөс тэмдэг мэдэгдэх бах. Гэж хэлсэн гин. Тэгээд ахыг ирэхэд аавын бие нэрэ гайгүй болоод байсан да.
Тэгээд би сайжирч 7 хоног болоход босоод явдаг болсон. Сар болоход морунаад явдаг болсон. Ердөн эмнүүсэн ч юм байхгүй би энэ зүгээр болсон та. Нэг өдөр аав ловсонг ирж уулз гэж хэлүүлсэн юм. Тэр ирж уулзлаа. Царай уруутай олон үг дуугүй хүн байх юм. Манай аав түүнд хэллээ. За, би чиний гараалыг хариулгаж хэндэж хорлолгоо болгуулсан. Дөрвүүгээс биш өөхөр, дөрвөлчингүүгээс биш хаад юм биш бол чи ойлгоов биз. Чи намайг хорлоод би хариулаад байх юм бол данаа манай хоёр айл үргэвдэж дуусан шүү. Тэгээд хойд насанд замын таг л авална. За, хоёул найр эмтээ. Тэгээд хоёул эвдрээд явах вэ? Эвлээ. Гэж манай аав хөөргөн гаргаж тамхилсанд тэрч тамхиллаа. Манай аав ч эрүүл болж урд удаа наслаад хожим нас барсан та. Үүнээс хойш би хараал гэж байдгийн байна. Хараалыг хариулж бас болдгийн байна гэж боддог болсон. 1974 оны 3-р сарын 14. Ачаата үхэр. Чөтгөрийг үзье гэж шохоорхох хэрэггүй гэж би боддог. Учир нь чөтгөр ер нь хэмэрэн дөрөөдсөн согогтой хүндэл харагдахаас биш. Хэмэртөө сайн яваа хүнд харагддгүй бололтой юм билээ. Би 1930-ад оны үед нэгэд сон манай хошууны уучин мишиг гүний хүрээн дээр ламнараар хэсэж шимэн арх хуугаад жаахан халамцуу гэрдэн харих гэж мордох гэж байлаа. Манай гургал өртөө шаху газар угаа юм. Тэгсэр байтал харанхуу болчихлоо. Мордох гэж байтал төмтийн улаан гэдэг миний үеийн залуухан банд гэр нь манатай ойрхон юм. Чи мордох гэж байгаа юм уу гэж асуулаа. Тийм гэлээ. Тэр бас гэртэн харах гэж мордох гэж байгаа юм гэнэ. Хоёул хамт мордоод явлаа. Хоёул замдаан элдв юм ярилцсаар явлаа. Залуу байсан болохоор гол дуул хүүхэн ярилаа. Хүн оршуулдаг сэжигтэй газар хурч очлоо. Сайхан ногоотой тал газар юм. Шөн харанхуу байсан, гэвч нүгшиг харанхууч арайж биш. Нүд сайн болгохлоор ховь ойрын юм харагдахаар байлаа. Улаан мэн надад гинтгэллээ. Хүш, тэр юу вэ? Гээд гараар зааж байна. Гэтэл надад юу ч харагдахгүй юм. Тэр, чи харж байна уу? Гээд гараар зааж байна. Түүний гарын байдлыг харахад тэр юм нь хойноосон урагшаа явж байгаа бололтой. За тэр гүвэний цаад руу орчихлоо гэж байна. Тэр гүвэн дээр нь бид хоёр гараад очлоо. Цаана нь юу ч байхгүй, юу ч харагдахгүй юм. Тэгээд хоёулаа цааш явлаа. Би асуулаа. Ямар юм харагдав вэ чамд? Гэлээ. Өнөөгч нь хэлж байна. Нэг ачаатай үхрэл харагдсан та. Гэх юм. Түүнд харагддаг, над харагддаггүй тэм нэг юм бидэнд дайрлцсан та. Тэр худал хэлэхгүй томоотой сайн залуу байсан. Энэ бол зун болсон хэрэг. Намар нь улаан өвдөд үхсэн юм. Би тэгэд боддог юм. Хүнд муу ёр орхолоор элдвийн муу юм харагддаг байх. Муу ёр нь ороогүй хэмэртөө яваа хүнд элдвийн муу сайн юм харагддаггүй дайрлддаггүй байх. 1974 оны 3-р сарын 14. Жамсран хувилгаан. Би 1969 онд Дорнод аймгийн төвд сууж байлаа. Тэнд цагдан сэргийлэхийн цагта хорго, жухамдан хурга гэдэг хүн байлаа. Шашин шүтлэг огт байхгүй, айхавтар хувьсгалч хүн юм. Жамсран хувилгаан гэдэг арих их уудаг, жаахан төвчин янзтай, өвчтөө зовлонтой хүнийг аргалж өгдөг тийм хүн байдаг юм. Түүнийг өнөөх хорго их хавчж хяхдаг, барин хорин гэж загнадаг байжээ. Тэгээд байж байтал хоргоогийн нэг жаахан хүүхэд өвдөд өгчихжээ.
хоргоо түүнийгэ морин тэргэн дээр тавиад хөдөөлүүлэх гээд явж байна гэн. Тэгтэл өнөөх жамсран мордоо тавихад ирж гэн. Хөөй, та нар зогс! Гээд хаш гарч гэн. Хоргоо, энэ согтуу зөлөг юу гэж тэнж яваа юм? Гэж бодоод зогсохгүй яваад л байж. Хөөй, зогс гэм! Зогс! Гэж дахиад барих гарч. Тэд нэр зогсож гэн. Жамсран хэлчээ. Та нар чин амьд хүн оршуулах гэж явна шүү дээ. Алив, авсыг нь онгойлго гэж. Тэгээд авсыг онгойлгоод хүүхдийг шүүрч аваад дөрөв мөчөөс нь өрөөлдүүлэн хоёр удаа сунгаж татаад авсанд нь хийж өгчээ. За, та нар үүнийг нь аваад харь. Хучаад орон дээр нь ундулчих гэж гэн. Хорог хүүгийн харсан чинь нээрээ амьд ч юм шиг байжээ. Аваад харьж орон дээр хучаад хэвдүүлчихжээ. Тэгэд хүүн зүгээр сайн хүү гөөж явна вэлээ. Түүнээс хойш хоргоо жамсран хэж нээн согтуу явлааж гисэн барин хорин гэж загнаг хаан болсон доо. 1974 оны 3-р сарын 16. Дээр цэрин дундаг гэвш гэж эрдэмтэй лам байж гэн. Лам нарыг барьж эхэлж гэн. Цэрин дундаг айгаад нэг өдөр бизээгийн багшид очоод одоо яах вүлээ гэж айлдгаж гэн. Багш нь айлджээ. Чи одоо хөдөө яв. Богд уулын зүүн сугаар даваад баруун дээшээ яв. Тэгээд амт нь туслаж яваарэ гэж гэн. Тэгэхлээр цэрин дундаг багшинхан зарилгаар богд уулын өврөөр баруун дээш явж өнжил суманд хэд хонож гэнэ. Эх өлсөж байжээ. Дэрэгд нь ус байсан тул зангасангүй гэн. Нэг өдөр нэг өвгөн ирж гэнэ. Түүнд айж зүгтэж яваа учран хэлж гэн. Тэр өвгөн түүнээс хойш хоолунд нууцаар залгуулад байдаг болжээ. Цэрин дундаг тэр агуйд 7 жил хоригдсан суугаад тэндээс баруун тийш явж туулын гүний хүрээн дээр очиж осржам гэдэг эрдэмтэн хүнтэй танилцж тэднийд бас нэг жил сууж гэн. Тэндээс Улаанбаатар хотод ирээд гандан дээр жаахан гэр бариад хэдэн жил сууж байсан. Дэгэхтэн ярьж байсан юм. Намайг Төв аймаг дээгүүр сургалж байна гэн. Осржам л мэдээлж орхивөө гэж байсан. Тэр ер нь яггүй хүн байсан юм дэг. Норжи гэдэг өвгнийх гэртэн зургуул суудаг юм байжээ. Зургуул шаралжчихжээ. Норжи цэрин дондгоос очиж одоо яах вүлээ гэж асууж дэгэхэд хэлжээ. Бэ даанарыг эмчэд бэдхий оч гэж хэлж чадахгүй гээд 6-7-42 йоотон таримтаж өгөөд өдөр бүр нэг йоотон ууж шуугаарэ гэж хэлжээ. Тэр йоотонгийн 7 хоног уугаад зургуул цөм эдгсэн байж үлээ. Тэд нар эмчэд бэдхий оч гэж хэлж чадахгүй гэсэн үгийг эмчэд очоод хэрэггүй гэсэн үг гэж ойлгоод эмчэд очоогүй эдгсэн юм байж. Түүнээс хойш удалгүй дамб даржа дээр байдаг нэг шавь ирж хоёул ярьж хонсон юм байжээ. Хоёул тэр шин өгсөн юм. Зарим хүн тэр хоёрыг Төв аймгаас сургуулжилж байна гэж мэдээд зориуд өгсөн гэдэг. Жохом уучрыг бид мэдэхгүй юм да. Энэ бол 1940 хэдэн онд болсон хэрэг. 1974 оны 6-р сарын 15. Ном уншдаг хүүхэд. Баян хонгорт нэг айлд 5 настай хүүхэд байж. Аав ээжийн хоёул бижиг мэдэхгүй юм гэн. Тэгтэл аав ээжийн хоёрт нэг хүн загтал бижиж гэн. Тэр загтлыг аваад уншиж чаддгүй гэн. Гэтэл 5 настай аав усгийн толгой заалгаагүй хүүхэд аваад уншаад өгсөн гэн. Тэр хүүхэд одоо 6 хүрээд байгаа байхад та. 1974 оны 6-р сарын 15. Цэцэг ургасан. Төв аймгийн Дэлгэр хаан суманд Ловсон Дэмбэрлинх гэж айл бий. Тэднийд нэг танигвтер хүүхэн байдаг юм. Тэр нөхөргүй байгаад хүүхэд гаргах болжээ.
гэр дотроо нь зүүн урд хатавчнтан арыг түшээд хүүхдэн гаргажээ. Нэг хүү гарчээ. Хойдох юмыг гаргаж хаяад үлдсэн чийгтэй газар дээр хоньны элдээгүй гадсан нэхийг үсийг нь дээш гаруулад тавьсан гэн. Хэд хонсны дараа үзэхэд өнөөх нэхийн овоогод байж гэн. Нэхий өмийгөөд хатаж байгаа юм болов уу гэж бодоод аваад үзсэн чинь дорн таван өнгийн цэцэг ургасан байжээ. Энэ бол цэцэг ургах цаг биш. Монголын цагаан сарын үед хүүтэн байсан цаг юм. Ловсон дэмбрэл энэ явдлыг нэгч хүнд хэлэлгүй тас нуугаад удалгүй тэндээс нүгэд явчихсан юм. Бодвол тэр цэцгийг аваад хадгалсан биз. Би саяхан нэг сарын өмнө гандан дээгүүр явж байсан чинь ловсон дэмбрэл явж байна. Би түүнээс бидүүхэн асуулаа. Танаа өнөө хүү ямар шиг хүн болж байна? Гэв. Тэгэхэд тэр хэлв. Одоо юуж мэдэгдсэн юм алга. Нусаа гойжуулсан хөөх юм одоо 10-аад нас хүрээд л явж байна гэж хэлв. 1974 оны 6-р сарын 15. Хөхлөвсөн очир. Манай Төв аймгийн Дэлгэр хаан суманд хөхлөвсөн очир гэдэг хүн бэ. Энэ ловсон очрыг далдын чадалтай хүн гэж хэлэлцдэг юм. Жишээ нь манай нутгийн дүгүр жав гэдэг хүний ихтер нэг өдөр шар жамсран тэр явж байна гэж хэлээд ухан алдчихж гин. Шар жамсран нь өхөөд хэдэн сар болж байгаа юм байжээ. Дүгүр жавын ихнэрийн анх дүүн сандралдаад дүгүр жавыг ажил албан дээрээс нь дуудаж ирүүлж гин. Дүгүр жав ирээд би ажилтаа завгүй байна. Ажилдан явлаа. Та нар арга хэмжээ авч үз гэж хэлээд ажилдан явчихж гин. Тэгэхлээр гэртхэн ловсон очрыг өрж авчраад өвчтө хүнээ үзүүлж гин. Ловсон очр ганц үлээгээ зүгүр болгосон тоо. Тэгэд байж байтал чимэд доржин хүүхэн үхлээ. Төвний ясыг бариулахаар ловсон очрыг өрж авчирч гин. Ловсон очр агваан дорж бас нэг хүүхэн ийм гурван хүн чимэд доржийн хүүхний хүүрийг хөдөлгөж оршуулах гэж хүүрийг хатгалсан гэрд орж гин. Тэр гурвуул хүүрийн дэргэд очтол тэр хүүр хэлж гин. Би явах болоогүй байна гэж. Амьд юм уу гэд үзсэн чинь бүр өгсөн байжээ. Яаж тэр үгийг хэлсэн бөө мэд. Тэр хүүрийг даавон дорооч дэргэн дээр тавиад хөдөө аваачаад оршуулж гин. Түүнээс хойш удалгүй агван дорж тэр хүүхэн хоёул үгсэнтэй. Ловсон очир газгар болоод амьд үлдсэн. Ловсон очрыг чадалтай дан амьд үлдлээ гэж хүмүүс ярилцдаг. Цэвэг. Төв аймгийн Дэлгэр хаан суманд Цэвэг гэдэг нэг өвг хүн байлаа. Цэвэг бид хоёр нэг айлд ороод тулгын зүүн талд суужээ. Дэрэгд нь өлгийтэй хөөхд байв. Цэвэг гинэд хурдан босоод тулгын баруун талд сууж цай идэ амнасад за явъя гэдэг байна. Уг ярихгүй ийм хурдан явх болсонд гайхсан боловч аргагүй дагаад гарлаа. Хоёул мордоод явж шуугаад би асуулаа. Цэвэггүй та цайж уухгүй юунда яарч ийм хурдан явх болов вэ гэсэнд хэлж байна. Тэр хөөхдийн дэрэгд шувуун толготой хүн шиг бит амтэн суугаад хүүхдийн нүдийг ухах гэж байгаа юм шиг харагдлаа. Би зөв үзээ тулгын баруун талд очиж суусан юм. Тэгэд ер нь аюугүй санагдаад би гарыг гэсэн юм. Тэр хүүхэдч маргаашнаас өнгөрөхгүй байхаа гэв. Нэрэ тэр хүүхэд маргааш нь өгчихсэн шүү. Цэвэг гой гэдэг ийм хөгийн хүн байсан юм та. 1974 оны 6-р сарын 15. Зүуд. Би нэг удаа манай гэрийн тоон нураад ойчлоо гэж зүудэллээ. Түүндэн сэжиглээд 8 хотын гэсэрт очиж төлөг үзүүлсэнд үуд солигдно гэж төлөг буулаа. Үуд солигдно гэдэг үгийн утгыг нь сайн ойлгохгүй л явлаа. Удалгүй манай ихнэр нас урсан юм. Үуд солигдно гэж түүнийг хэлсэн хэрэг байна үлээ.
Сэмми Ловсон. Өрдийн зоригт бангийн хошуу одоогийн Төв аймгийн Бүрэн суманд Сэмми Ловсон гэдэг хүн эрдэм нам багт хөдөөний лам байжээ. Хийд дээр хаяа очиж цагийн хуралд хурхаас биш цаг үргэлж хөдөө хэдэн мал маллаж амьдэрдэг хүн байж. Ловсон нэг өдөр гэртээ сууж байтал нохо нь хуцаж гин. Гадаа гараад харсан чинь баруун зүгээс жороо мөрөнсөн хүрэн торгон дээлтэй ноён хүн ирж гин. Зоригтун биш юм да. Гү мишиггүй юм болов уу гэж бодож байж. Энэ бол автономт засгийн үед юм байж. Тэр ноён ирж гэрд нь ороод ловсонд хэлж гин. Та маргааш гэртэн бэлэн байгаарай. Би таныг залгах гэж яваа. Маргааш би ирнэ гэж гин. Ноёны нутаг хаанвэ гэсэнд эрдэн толгойд гэжээ. Ноёны алдар хэмбэ гэсэнд эрдэн толгой гэжээ. Ловсон бүр гайхаад олон үг асууж чадсангүй гин. Мишиг гүний хошууны зүүн хойд биенд эрдэн толгой гэдэг нэг уул байдаг. Тэр л ловсонгийн санаанд орж байжээ. Ноён мордоод явчихжээ. Ловсон маргааш нь гэртээ суужлав байж. Нохоо нь хуцаж гин. Хамт суудаг охин нь гарч хараад хойноос хідэн хонь туусан хоёр морьтой хүн ирж явна гэж гин. Охин нь дахин гарч хараад бүр айчихсан орж ирж гин. Та өөрөө гар, туусан юм нь хонь биш чон бол та гэж гин. Ловсон гараад харсан чинь өнөө хүрэн торгон дээлтэй ноён өөр нэг хүн дагуулаад нэг чононд жижиг тэрэг хөллөж туугаад ирж гин. Ловсон ухаан алдатлан айж гин. Чонон хэлэн гаргаад айхэлж байж. Хоёр хүний морь бас их хөлөрч өгсөн байх юм гин. Тэгээд ноён хэлжээ. За Ловсон, хурдан энэ тэрэгэн дээр суу гин. Ловсон хурдан шин дээлэн сольж өмсөд айсаар тэрэгэн дээр нь сууж гин. Тэгээд Ловсон чон хөлөлсөн тэрэгэн дээр суулгаад өнөө хоёр хүн туугаад баруун хошоо тавьчих гин. Ээх хол явж Мишиггүний эрдэн толгой гэдэг ууланд хурж очжээ. Тэр уулын ингэр дээр хоёр цагаан гэр байж. Хайвоор нь мал хөгшил юуж байдаггүй. Өвсийг нь гишгэлсэн янз огт байсангүй гин. Баруун гэрд ловсон горуулж гин. Гэрд чих тээхэн сайхан гоёл тавилттай байж нэгч хүн байсангүй. Ловсон хайгад зогсчл байж. Тэгж байтал хүн шиг бийтэй хачин толгойтой хэдэн амтан орж ирээд ноён ирж явна гэж ярилцаж байна гин. Тэгтэл нэг урд хүрэн могоо орж ирээд хойн уга төшлөг дээр гарч ноён болж хувраад сууж гин. Бас нэг могоо орж ирээд нөгөө төшлөг дээр гарч хатан болж хувраад сууж гин. Ловсон гэд тэдний доод талд олбог дээр суулгажээ. Тэгээд ноён айлдаж гин. Энэ зүүн гэрд манай хүү өвчтөг хэвдэж байгаа юм. Дүү нэг чи юм нэж өг. Ловсон хэлжээ. Ноён минь би хүн эмнэж чаддаггүй. Эмтэн барьдаггүй гэж гин. Тэгэхдээ ноён айлдаж гин. Чи чаднаа чадна. Чамайг чадна гэж мишиг гүний хошууны зург гаж жам биш хэлсэн гэж гин. Нэрийн мишиг гүний хошуунд зург хаач жам биш гэж овоо эрдэмтэй лам байдаг гин. Төвнийг ловсон таньдаг юм байх. Тэр жам биш эрдэн толгоо уулыг их дахиж шүтдэг хүн юм гин. Ловсон зүүн гэрт нь оржээ. Нэг өвчтөн хүн орон дээр хөвдөж байна гин. Хүнжлийг нь сөхөд үзсэн чинь хүн цээжтэй могоо бөхстэй амтан байна гин. Могоо бөхсөнд нь гадас шаалттай байж. Тэр гадсыг нь сугдатаад хайжээ. Яасан сайхан юм. Нэг би ямарлаа гэж тэр амтан хэлж гин. Хүрэн дөргөн дээлтэй ноён айлдаж гин. За гэлээ айла. Чи миний хуугийн өвчнө гэдэг айлээ. Энд очрууд тайжинх гэж баян айлнууд төхөлдөг юм. Тэднийг олон бодохтой. Зарц хүүхэн бодхоос илж аргамжхтан гадсан авдаггүй орхиход өөр газар шин гадас шаадаг юм. Нэг гадсыг миний хүүгийн богсон дээр шаагаад өвчтөө болгож хатаалсан юм. Тэр хүүхэн ч өөрөө өвчтөө гадаж байгаа да. Одоо миний энэ зүгээр болохоор тэр хүүхэн ч зүгээр болно. Бэ чамд өргөл барь зөгмөр боловч чамд хэрэг болох юм надад байхгүй. Чиний хэдэн унаг харж гандаж байхыг би дөхмийн хой дуулан цахи. Гээд ловсон гэрд нь хүргэж өгсөн гэдэг. Зурхаж жам бишийн хүү бидний үед их мэрэгэн хүн байсан.
Гэвч манай багш түүнээс юм битгий асуу гэдэг байсан юм. Тэдэнд хайдар л ус оржсэн хүмүүс гэдэг байсан. 1974 оны 6 дугаар сарын 21. Эмчил овсон цөлтөм. 1937 онд Төв аймгийн Дэлгэр хаан суманд эмчил овсон цөлтөм гэж аргагүй сайн эмч байлаа. Би тэднийд нэг өдөр эм авах гэж орсон тэр эмч ярьж байна. Би удахгүй өөхөх байхаа. Муха зүү зүүдэллээ гэж байна. Ямар зүү зүүдлэвэ гэсэнд хэлж байна. Би жанч шамтайгаа цогч нь дугнаас гарч байна гэж зүүдлэх юм. Ингээва. Түүнээс хойш удалгүй ловсон цөлтөн баригдад явчихсан да. Дээл намжлын эхнэр. Төв аймгийн Дэлгэр хаан сумын Дээл намжил гэдэг хүний эхнэр хүний арьс дохоод тэмээ унаад зүүн хойш явж байна гэж хэд хэд зүудэлсэн гэнэ. Үнийг нөхөрдөг хэлэхэд нөхөр нь манай хэдэн тэмээтэ. Чи хаяа тэмээ ундаг болохоор нь л түүнийг зүудэлж байгаа нь тэр. Ингээд хайхардгүй байжээ. Түүнээс хойш удалгүй эхнэр нь гэнэт өвдөд өгсөн дэ. Тэмээ унаад зүүн хойш явж байна гэж зүудлэх ер нь их муу юм байдаг шүү. Чөтгөртөө ноцолдсон нь. Төв аймгийн Дэлгэр хаан сумын Мишиг гүний хошууны Бямбдоржгуун ярьсан нь. Манай нутагт лувсан дашхвай гэж томото өвгөн лам байлаа. Залуудаан барилдаж бүх улмар хүч чадалтай ярваж. Тэр лувсан дашхвайг чөтгөртөө ноцолдсон юм гинлээ гэж хүн ярилцаад байдаг юм. Чухам хаан яаж ноцолдсныг би мэдэхгүй байсан тул асууж ярилцах юмсан гэж боддог боловч. Нэг л аятайхан ярилцах юм болдохгүй байлаа. Би нэг юмд явж байгаад оройтож нэг айлт хонох хэрэгтэй боллоо. Нэг айлт уусан чинь аз болоход ловсон тачих байх байлаа. Гаднаас өөр хөнгөө байна. Өдөш би ловсон ташихугаас асуулаа. Та чинь өрд чөтгөртөө ноцолдсон юм гэлүү? Хүн тэгж ярих юм гэсэнд за чи яах нава? Чөтгөртөө ноцолдох гэе юу гэж байна. Тэхэр нь би хэллээ. Та хаа хэдийд чөтгөртөө яаж ноцолдсноо ярьж өгөөч. Би зүгээр л сонирхож байна. Ингээлээ. Ловсон дашхгүй жаахан инээгээд нэрэ шүү. Би хурд нэг чөтгөртөө ноцолдсон юм. Ингээд ярьж эхэллээ. Бид залуу 20 хэдтэй. Барилдвал бөгч болох болов уу гэж боддог байсан цаг юм. Нэг өдрийг хүрээ орох гэж нутгаасаа гараад шогшиж явлаа. Хүрээ хол болгохлоор хэд хоног явж хүрэн шүү дээ. Газрын дунд л орж явлаа. Ингээд тэгтэл зам дээр нэг могоо хөндлөн хөвдөж байна. Зам дээр могоо хөндлөн хөвдгийг муу ёр гэдэг юм. Тэр могоог яваад өнгөрөх болов уу гэж бодоод морьныхан амиг татаад хүлээсэн чинь могоо хөдөлдөггүй. Өгс юм уу гэд гарсан чинь амьд юм. Тэгэхээр би тэр могоог алахар шийдсэн юм. Амьтан алахгүй гэсэн гэлэн сахил маань хамаагүй болж байна. Морноос буугаад дэрэгдэн очлоо. Мого хөдөлдгүй. Хулсан ташуураа далааж буугаад гол орон цохоод авлаа. Мого айтраад өөхгүй байлаа. Гэхдээ дахиад хэд хэд цохож байж арай гэж гол орон тасдаж хаялаа. Зөв юм уу хаа санагдаж байна. Сэжиглэж ч байна. Тэгээд би яваад хүрээ орж хэрэг ажиллаа бүтээгээд буцаад харьж явлаа. Өнөөх мого алсан газрын орчимд хурч явлаа. Өдөр нар тай юм. Замын хойдолд нэг хүн сууж байгаа харагдана. Анзаарсан ч хүү явж ял байлаа. Гүнийг харсан чинь өнөөх хүн чинь зам хөндлөн огтл морж өгтөй явж байна. Эхнэр хүн явган явж байна. Юун эхнэр юм бол гэж бодтол юу юу гэдэр гэд хүрээд ирлээ. Өрөөсн тал үсттэй. Гүй ер нь тал бийтийн юм шиг л харагдсан. Зөв үзээд морьныхон амиг эргүүлэх гэдэл намайг шүүрээд морьноос мань аваад хайчихлаа. Газар очил босдол өнөөгч намайг бариад авсан юм. Хоёулаа л ноцолдож гарлаа да. Дээр доороо ороод ноцолдсоор байгаад бүр тэнхээд асарч би дээлтмээр болж байлаа. Манай хошуу хүрээ гомб сахиулстай юм. Гэнэт миний санаанд гомб сахиулс мань орлоо.
гомбсаг хөөс мэн авар гэдэл би хашгарлаа. Гэдэгтэл миний хүч нэмэгдээд гүнөхөг чин дорон дараа давлаа шүү. Өнөөг чин ноцолдох чадлаггүй болох шиг л боллоо. Гомбсаг хөөс мэн авар гэдэл дахиад залбирлаа. Тэгсэн чин би ганцаараа сууж байна. Их амьсгаадж байна. Доошо гарсан чин эхнэр хүний уранхай өгөрдэйлээ. Өнөөх могон тасархай хүүр хоёр л байлаа. Өөр юм байдаггүй. Хажуу дэж харсан чинь миний мөр өвс идээ зогсож байна. Тэгэд босож дээлэн сэгсрээд морон барайд моронда арай айлгаж мордлоо. Гамаг биений тэнхээ байдаггүй. Баахан цодуулжсан хүн шиг л байх юм. Хэд хоног явж арай айлгаж гэрдэн хурж ирсэн. Гүрэм дорм муншуулж байжсэ гэсэнтэй. Гэсэн ч өрдийн хүч тамир ердөө байхгүй болсон. Барилдах байтугай морь ургалж чадахгүй зэвхий цагаан юм болж хэдэн жил болсон. Тэгээд явн явсаар би сайжирсан. Гэвч барилдах чадал ердөө ороогүй юм. Ингэж би нэг удаа чөтгөртөө нүцэлдсэн юм. Хүчөтгөрч гэж тарман ол ус савдагч байсан юм уу мэдэхгүй. Могойг л ус савдаг гэдэг юм. Дагаад тийм юм та бүү дайрилдэг гэж бурхан залбирч явдаг да. Ер нь хүрээ орох замд би дахиад тэр газраар ойрхон ердөө гарддаггүй. Заавал хол урд орж гарддаг. Нэг л зөв үсэд байдаг юм. 1974 оны 9-р сарын 29. Гарма багш. Манай байшинд Бадсүр гэдэг тэтгүрт гарсан өвгөн байдаг юм. Төвний дүү эмэгтэй цэнт сүрэн дунд сургуул юм багш юм. Энэ намар нэг өдөр хичээлийн зааж байтал 10-аад настай охин хоёр гараараа нүдэн дараад "Хөө ята яах вүлээ? Яана би айж байна" гэдээ байж гинэ. Хичээл дарахлаар цэнт сүрэн тэр хүүхдээс асууж бай. "Чи юу гэдэг байгаа юм? Юунаас яваад байгаа юм?" гэсэн байна. Гарма хөгш муухай цагаан дээлтэ орж ирээд таны толгойд ир сүрч авах гэдээсэн. Тэгэд л би айсан юм. Сүулт гараат явчих шиг болсон" гэж. Цэнт сүрэн битгий солиор үхсэн гарма яаж басаж энд орж ирдэг юм? Би эмчэд үзүүл" гээд толгойг нь барьж үтсэнд халуунгүй ирүүл байсан гин. Түүнээс хойш удалгүй цэнт сүрэн өвдөд одоо эмлэгт хөвдөж байгаа. Юу болохыг бөөмэд. 1974 оны 11-р сарын 16. Цоож гаргах. Өвөр Монголын бандит гэгээний хээд дээр онхрын дорж гэдэг нэг банд байжээ. 3 жил сууж, 5 жил суужээ. Ердөө ном сурдаггүй байж, ганцхан сурсан ном нь гэвэл Мад Чүшри бурхнаас оюун билэг гуйсан Гангил одоо гэдэг ном байж. Ном сурахгүй болохоор багш нь хэлжээ. "За чи ном сурахгүй юм шиг байна. Чамд их ном орж яах вэ? Гангил одоо гэж юм мэднэ. Тэр чин чамд болно. Төвнийг ээ сайн уншиж яв" гэж юм. Хонхрын дорж тэгээд бандид гэгэнийхээс гараад гэртэн хараад явчихжээ. Гэр нь бандид гэгэний хээдэд ойрхон юм гин. Хөдөө гараад мал маллаад явдаг байж. Тэгэхтэн өнөөх гангил одоогоон уншаад явдаг байж л дээ. Хонхрын дорж бас хулгай хийдэг болжээ. Хулгай хэрэгт холбогдоод ошууны тамгын газрын хар гэрт ороод хоригдчих байж гин. Гартан гавтай хөлдөн төмөр тушаатай байдаг байж. Дорж нэг шин үнсэд ёр болдоггүй гин. Гангил одоогоон уншаад гавныхын цоожиг үлээсэн чинь торхигд унаж гин. Гар нь сулулжээ. Дэгэхлэр мөн гангил одоогоон уншаад хөлний тушааны цоожиг үлээж гин. Мөн торгэд унаж гин. Гар хөлөнд сулулхоор шин усаж гадуурж аахан явж шугаад үүр цахаар гадагшаа явж гин. Тамгийн газрын хар гэрээс зүүн тийш нилээд зайдхан хэдэн гэр айл харагддаг байжээ. Дорж тэр айлд очиод тараг эдий гэж бодоод хүрээд очижээ. Хар гэрийн хоёг өглөө басаад хоригдлуудаан бүртгэж үзсэн чинь дорж алга болсон гав тушаа газар хөвдөж байна гэнэ. Айд сандраад тамгийн төшмөлд очиж хэлж гэнэ. "Тамгийн төшмөл, чи тавиад явуулчихсан байлгүй яах вэ? Төмөр гав тушаа өөрөөс яагаад цулдрахгүй лээ?" гэж загнаж гэнэ. Дорчиг үүдээс урагш олчэр
олж ирэхгүй бол оронд нь чамайг хорно гэж тушааж гэн. Өнөө хуйг гараад дэмэйл явж гэн. Шүн оргоод явчихсан хулгайчийг олно гэх огтнай дур байхгүй байжээ. Юуж гисэн тэр зүүнтэйг айлвас асууй гэж бодоод тэнд очиж гэн. Тэгсэн чин тэр айлын нэг гэрт дорж тар гэдээ зовж байж. За чи энд байгаа нь яама. Гү чи намайг алга шахлаа. Бэ чиний оронд хоригдох шахаад байна. Яах гэж чи энэ дээрээ гэж. Би тар гэдэх гэж энэ дэрсэн. Үлсөөд сууж болохгүй юм гэж гин. Хоёг нь доржиг дагуулад тамгын газар руу очиж гин. Тамгын төшмөл өнөөх хоёрыг байцааж бай. Чи яах гэж оргосон? Чи яах гэж оргуулсан бэ? Ингээд зандран асууж бай. Хоёг би оргуулаагүй гэж үнэн хэлжтэй. Хонхрын дорж хэлжээ. Би оргоогүй. Тар гэдэх гэж тэр зүүнтэй хайлт очсон. Үлсөд болохгүй юм гэж мэдүүлжээ. Чамайг хэн тавьж явуулсан бэ? Гэж төшмөл асуухад намайг хэн ч тавьж явуулаагүй. Би өөрөө сольраад явсан. Төмөр гав тушаагч нь тэгэд хэн сулулсан юм? Дахиад гар тушаагын цул чадах уу? Гэж хэлэхэд чадна байгаа гэж дорж хариулжээ. Гавыг гарт нь хийгээд тушааг хөлд нь хийгээд төшмөлийг харсаар байхад цойжлоод төлхүүрийн бариад байж гэнэ. Тэгэхэд дорж амандаа нэг юм унших шиг болоод гаваан үлээсэнд гавн сулэрчээ. Тушаагын үлээсэнд тушаан сулэрчээ. Төшмөл хэлж гэнэ. Да төр засаг гэдэг хүнд байдаг. Чи оргож болохгүй. Дахиад нэг сарж гар гэрдсөө. Цааш нь бид чамайг тавихыг бодно. Чи хулгай хийхэн бойл. Гэхэд дорж заа гэж. Төшмөл бас хэлжээ. Чамд өдөр бүр тарг өгч байна. Ингээд хуйгт нь үүнд тарг авчирж өгч байна. Гэж тушаажээ. Үүнээс хойш сар болоод доржиг суллан тавьжээ. Дорж тэгээд хулгай хийхэн болсон байна. Мал маллаад баяжсан юм гэдэг. Доржийн тухай энэ мэдээг гандан дээр суудаг бараг лам Жамин Чомбол надад ярьсан юм. Жамин Чомбол энэ мэдээг үзмчин лам хувилгаанаас сонссон гэдэг. Хувилгаан хонхрын доржийг таньдаг байсан гэдэг. Хувилгаан 1970 онд гандан дээр нас урсан юм. Гангил одоо одоо цоожны өргөс гаргах чадал байж болох уу гэж би Жамин Чомболгоос асуусанд тэр лам над хэлсэн юм. Байлгүй яхава. Гангил одоо одоо Нисвансын цоожны өргөсийг мултлах гэж үг байдаг юм гэж хэлсэн. Гэтэр намд тийм үг байдаг юм байх. Ер нь цоожны өргөс гаргаж чаддаг хүн бас байх юм. Манай Төв аймгийн Дэлгэр хаан суманд Сэмхүү гэдэг нэг өвгөн одоо бий. Сэмхүү зүгээр л хар хүн, жаахан ан хээдэг. Сайн бууч юм. Ном эрдэн байхгүй тийм л хүн. Би ойр нутагтай болохоор аргагүй сайн танана. Гэрээр нь орж гардаг байлаа. 10-аад жилийн өрд юмсан. Тэр Сэмхүүг цоожны өргөс гаргаж чаддаг хүн гэж хүн яриад байх боллоо. Дэм багаж зэвсэгтэй юм байлгүй гэхэд үгүй. Багаж зэвсэг хэрэглэхгүй зүгээр үлээгээ цоожны өргөс гаргачихдаг гэж ярих юм. Бэ түүнийг нэг шалгаж үзье гэж боддог байлаа. Нэг өдөр манай ихнэр авдран уудлаж байтал авдран дотроос нэг хуучин цоож гарлаа. Аргагүй сайн цоож юм. Төлхүүрийн аль хэдийн гэж хэлсэн юм. Тэр цоожийг хараад гинэт би энэ цоожийг Сэмхүүд үзүүлэе гэж бодлоо. Тэгэд тэр цоожийг аваад дэрэн дорон хийж гээд байлаа. Сэмхүүг манад нэг ороод ирэхлээр нь би энэ цоожны төлхүүрийг гэж хэлсэн юм. Уг нэг сайн цоож байгаа юм. Үүний өргөсийг нэг гаргах арга байна уу гэд цоожин Сэмхүүд өглөө. Сэмхүү тэр цоожийг бариад жаахан эргүүлж тойруулж үзэж байгаад над өргөс цоож хоёрыг хоёр болгож салгаад над өглөө. Гэ жоохон яаж гаргасныг би харж чадсангүй. Гартан хөөрэг эрг хоёроос өөр багаж байхгүй л байх шиг байх юм. Тэгэхээр нь би өнөөх цоож өргөс хоёроо барьж үзэж байгаад зориуд цоожлоод. Би санамсаргүй цоож илжчихлээ гэж худлаа хэлээд эргүүлээд өглөө. Сэмхүү цоожийг аваад үзэж байна. Би хулгаануудаар ажиглаа л байлаа. Сэмхүү ямар ч багажгүй хоосон гараар цоожиг барьж угаад нэг үлэг шиг болоод цоож өргөс хоёрыг салгаава.
Сэн бүхүү цоож өргөс хоёрыг ямар ч багажгүй салгаж чаддгийг би ингэж нүдээр үзсэн дээ. Цоож өргөс хоёр салсан болголоор өргөсийг нь гарч байгаа төлхүүрийг хийж тааруулсан. Тэгээд Сэн бүхүүгийн ачаар бүтэн цоожтой болхон тэр дээ. Зориуд туршиж байна гэж мэдвэл тэр цоож өргөс хоёрыг салгаж өгөхгүй байх. Гэрийн Улаанбаатар Сэн бүхүү хурчирвэл би түүнийг танаад аваад тэрээ. Та төлхүүрийг хайчихсан гэж нэг цоож өгөөд шалгаж үзээрэй. Тэр лав салгаж чадна. 1974 оны 11-р сарын 19. Мэргэн Шавгор. Төшөөт хан аймгийн Мешиг гүний хошуунд Мэргэн Шавгор гэж их мэргэн хүн байсан гэдэг. Ардын засгийн эхний үед их хүрээнээс хоёр лам мэрэгэн шавгарыг юм мэддэг, мэддэггүй үзэх гэж очиж гэнэ. Өвөл цаг байж, хоёул их даарч явж гэнэ. Нэг нь шалгаж магадлах манч гайгүй, хамар тулсан тостой сүйдээ цай ууж нэг дулаацах юмсан гэж. Нөгөөх нь хэлжээ. Залуу сайхан их нартэм гэдэг, түүнийг нь харах юмсан гэж. Тэгээд мэрэгэн шавгарын дороод мэн дэлжээ. Нутаг усыг асуусны дараа мэрэгэн шавгар хэлсэн байна. Тостоо цай уух гэсэн та энэ зүүн гэр дор. Их нэрэг минь үзэх гэсэн нь жаахан хүлээ. Их удалгүй ирнэ. Гэж байм. Хоёр лам шалгахан болоод их бэйшэрч шав орсон гэдэг юм. Бас тэр нутгийн нэг хүн мэрэгэн шавгарыг шалгах гэж худгийн ёроолоос нэг чулуу, уулын өргөлөөс нэг чулуу аваад шавгарын дочиж асууя гэж. Энэ бол хоёр газраас авчирсан чулуу юм. Айл газар нутгалбал зохимжтой байна. Үзэж харил гэж гин. Мэргэн шавгар худгийн чулууг барьж, энэ газард гэр чинь багтах юм бол нутгалж болно гэж. Нөгөө чулууг үзэж, энэ газард гэр чинь тогтох юм бол мөн нутгалж болно гэж. Бас нэг хүний ихнэр хүнд өвдөж гинэ. Хадаг дайлан хоёрыг авхуулаад нэг хүнийг гойж, мэрэгэн шавгарт энэ хадаг дайлан хоёрыг өргөд өвчтэй ихнэрийн тухай аврал асууж яр гэж явуулжээ. Тэр зарсан хүн нь замдан дайлан бэг аргалын бүтээлэгний доогор шургуулад мэрэгэн шавгарын дочиж хадгийг бариад асууж гинэ. Мэрэгэн шавгар хадгийг аваад хэлжээ. Тэр өвчтэй хүн чинь гайгүй юм байна. Удахгүй зүгээр болно. Харин та хурдхан явлаггүй болгоорой. Таны аргалын бүтээлэг доогуур шургуулсан тайлан бэг одоо өвхөр идчих гэж байна. Одоо сэжүүрээс нэг ухаагч үнэ зулгааж байна гэж юм. Өнөөхөн яарч очсон ч нэг ухаагч үнэ тайлмны сэжүүрээс ам хертэ идчихэд байсан гэдэг. 1975 он. Хараалж шүтэм гэлэн. Би залуу байсан цаг нэг өвөл юмсан. Манад байсан нэг харахуу өглөө чөдөрлсөн морин барих гэж гарлаа. Бид эхлээр нь миний морийг хамт бариад ирээрэй гэсэн юм. Өнөө харахуу чинь хоёр морин барьж ирээд гадаа үжихэд орж ирээд над хэлж байна. Таны мор чөдөргүй сул байх юм. Сул боловч номхон учраас над амархан баригдлаа. Та тэгэж морио сул тавьдаг юм уу? Гэва. Би хэллээ. Үгүй. Би морин үдэш чөдөрлж тавьсан. Чөдөр нь байхгүй юу? Гэлээ. Байхгүй. Өрчин жаахан засварсан болохоор хүн амтны мөр засан дээр тодорхой байна. Мордын дэрэгдээс нэг явган хүний мөр урд уга айл руу чиглэж явчихсан харагдлаа. Гэж байна. Тэгэхлээр нь би хэллээ. Аа муу зойлог. Шүтэм гэлэн морины чөдөр аваад явчих аюу да. Гэт дотроо болсон харайгаад морин эмээлдэж унаад шүтэм гэлэнгийн дочлоо. Тэднийх манай урдхан байсан юм. Орж очингууд шүтэмт хэллээ. Хөөе. Чи тэр морины чөдөр өгөх. Мор яах гэж чи сулчихав. Гэлээ. Шүтэм гэлэн чөдөр аваагүй. Юу юмаа хэлж байгаа юм. Гэт уурлаж байна. Заасан дээр чиний гутлын мор тодорхой байна. Гэлээ. Тэгээд хоёул хэрэлдэж гарлаа. Нохоо гахад анч хүрлээ. Бэ залуу омогт ойж байсан. Хошуу тамганд бичээч шүү юм хийж байсан цаг.
бас дараа гарахнаа тэгж уугаад. Чамааг чадна гэж байна тэр. Тэр чинь хараал хийнэ гэсэн үг юм. Чимээ юугаа чаддаг юм? Чиний чадхыг чинь үзье гэлээ би. Би жаахан ховсгалж янз орсон болохоор түүний хараалаас айхгүй байгаа юм. Түүнийг ер нь хараал хийдэг гэж хүн амтан ярддаг байсан юм л да. Тэгээд хошуу тамгын газарт очиод сууж байлаа. Би тэр үед бичээжин ажлыг хийж байсан юм. Тэгж байтал нэг өдөр манахаас нэг морь хөдөлсөн хүн давхиж ирлээ. Хэлж байна. Эхнэр чинь өвдөчхөд хариу хөөх гэж байна. Таныг багш ламыг залаад ир гэж байна. Ингээвэ. Би морь хөдлөөд сум дээр очиж багш ламд уулзсан айлт гав. Тэр багш лам манай эхнэрийн төрсэн анх юм. Чэмэд Аграмба гэдэг эрдэмтэд чадалтай лам. Лам шоогон өрхөж үзчихээд хөрөдөн очилгүй болгоорыггүй гэд хоёулаа мордоод давхлаа. Замдан лам надаас асууж байна. Хүний гараал хүрсэн шиг байх юм. Гэхдээ цаадах чинь хүн амьтантай гэрэлдсэн биш үз. Ингээлээ. Гэхдээ одоо мэдхгүй юм да. Чи хүнтэй гэрэлдээгүй биз? Би жаахан бодож байгаад гинт санаж шүтэм гэлэнтэй гэрэлдсэн гэж үнэн хэллээ. За тийм баха гэж байна. Шүтэм гэлэн миний шав юм. Догшин саг хүстэй. Төвөнтэй айтаахан уучран олж ярилгүй бол болохгүй гэж байна. Гэртэн ирсэн чинь манай ихнэр ар өвөр тийшэн дадалтаад дөнгөж амт тавина. Багш ойжлын дөгзөн уншиж таринтлаа. Манай ихнэр жаахан сэхэж байна. Багш бид хоёр шүтэм гэлэнгийн дочлоо. Шүтэм гэлэн гэртэн байж байна. Гэлэн нэртэй мохор толготой болохоос биш, тэр ихнэр хүүхэдтэй хөдөөний хүн юм. Ном эрдэмжгэж олигтой юм мэдэхгүй хүн. Багш очоод бид хоёроос асуулаа. Та хоёр хэрэлдсэн үү? За тийм гэж бид хоёр үнэнгэн хэлэв. Та хоёр бид гээм уудалц, найрамдалтай сайхан яв гэж байна. Шүтэм гэлэн шавны юм болохоор багшийнхан үгийг заа гэж хүлээж байна. Багш шүтэм гэлэнгээс асуулаа. За чи бямд оржтой өг зөрөөд хонзон санаж хийсэн барьсан юм байвал одоо чи түүнийг нь тайлж буцааж ава гэлээ. Шүтэн гэлэн хэлж байна. Энэ намайг элдвэр их муугатай арч тавшсан юм. Тэгэхлээр би захиусантай залбирсан. Үнэн. Ингээв. Багш бид хоёрыг найрамдуулж тамхилуулав. Сүүлд нь бид хоёр найрамдаж нэг шилэр хувааж уулсан юм. Бөөрч найзууд болсон. Тэгээд л маргааш нас нь манай ихнэр улам молом сайжирсаар хитгэн хоноход бүр зүгээр болчихсон юм. Бэж хошуу тамган дан очиж аль бан хаасан. Ингэхлээр хараал хийх гэдэг бол зөвхөн занаж хараахын нэр биш. Ямар нэгэн сахиус шүтэнтэй залбирдаг. Тэр сахиус шүтэнэн залбирсан хүний сөрөг үйтхэтийг хорлдог юм байна гэж би боддог. Хорлогтон тэр айлын айл эмзэг хүнийг хорлдог болтой юм. Би бол багшийн хайрлсан сахиус зангиаг үргэлж зөөж явсан учраас шавийнхан сахиус намайг хорлож чадахгүй байсан байж болох юм. Манай эхнэр ахынхан өгсөн зангиа гээсэн учраас эмцэг болсон гэж би тааварлалдаг юм. Бямд орж байгаа нэмж ярьсан нь. Түүнээс хойш 40 жил өнгөрсөн хойно манай хамаатын шадав над нэг юм ярьлаа. Би чөдрөн алдаж манай эхнэр өвдөж байх үед шадав манатай айл байсан юм. Шадвын ярьсан нь би нэг өглөө танаа ихнэрийг өвдөхин үрд өглөө хонио бэлчээд гарах гэж байтал хонин дотор өрөөсөн үстэй ихнэр хүн зогсож байгаа харагдлаа. Гэхдээ ерөө манаахны хүн биш, огт танихгүй цэвэн хүн байсан юм. Бүр сайн харах гэсэн чинь бүрэлцээд харагдсан болчихсон. Алга болоо юу гэдэл бас зогсож байх шиг байх юм. За тэгээд л би бодсон юм. За энэ ч хэрэг биш боллоо. Хүн өчөтгөр гэдэг нэрсэн бол та. Манаханд нэг муу юм болох нь те гэж бодож байла. Тэгэд маргааш нь бямд оржин ихнэр өвдөх нь тэр гэж ярав. Үүнээс оломжилж бодоход шүтэм гэлэнгийн хараал манад өрөөсөн үстэй ихнэр болж ирсэн болж байна. Бамдралд учир нь олдохгүй юм их байх юм. Учрыг нь олж чадлгүй өөхөх байх та. 1975 он.
амьдралын талт холбоо. 1976 онд өвгөн шадвын ярьсан нь Агтөө ойр төрлийн хүмүүс уулзаагүй хол байлаач гэсэн бэбийн жаргал зовлон харилдсан мэдээд байх шиг байдаг юм. Дондгов аймгийн Эрдэнэдал суманд нэг ахмиг насны малчин хүүхэн байдаг юм. Би танд юм. Нэрийг нь мартчихлаа. Юу хэлээд? Тэр хүүхэн өнгөрсөн намар нэг өдөр дэрэгдэх хүмүүстэй хэлж гин. Би ганц ахтай хүнтэй. Тэр мэн Дэлгэр хаан суманд байгаа. Тэр мэн яаж суугаа бол та? Би ахыхаа төлөө нэг л цоод байх юм гэж хэлээд гинэт дотор мохо боллоо ингээд ухаан алдаад унаж гин. Дэрэгдэх улсын сандарч тэр гүүхнийг ая дайхан хэвтүүлээд салих сэвж ус шуршиж ухаан оруулахыг оролдож гин. Нэг хоёр цаг болоод тэр гүүхэн сэргэжээ. Тэгэд өнгөрчээ. Хүүхэн ч зүгээр болж. Харин сүүлд нь сонсоход тэр хүүхнийг ухаан алдаж ундаг яг тэр өдрийн бүр тэр цагт нь дэндээс 50 км зайтай газарт Төв аймгийн Дэлгэр хаан сумын гүн нуур гэдэг газарт байсан тэр хүүхний ах Дамбын Оодон гэдэг хүн гэрдэн хідүү сууж байтал жаахан хар уул гарч жаахан бороо орж байгаад гинт загилгаан бууж хоёр хүнийг нэргэжээ. Түүний нэг нь өнөө хүүхний ах Оодон гэдэг хүн байж тэдний гэрд байсан босод хүмүүсийн зарим нь жаахан манарч удаад зүгөр үлдсэн гэдэг. Үүнд сонирхолтой тэр хүүхний сэтгэл зовж манарч унсан цаг ахынх нь нэргэлдсэн цаг нь яг тохирч байгаа явдал юм. Ах нь нэргэгдэх үед дүүгийн сэтгэл зовж манарч унсан болохоор л тэр хоёрын амьдрал жаргал зовлон юрийн бидний мэддэгээс өөр ямар нэг далдын холбоотой байсан юм шиг санагдах юм. 1976 оны 11-р сарын 23-нд Мой ярин цөөд. Бямбадуржуга хальтарч очоод хөлөө бэртэгэд гэрдин хэвдэж байна. Би түүнийг эргэж бийг насуугаад хитэн өг солилцож байла. Хүмүүсийг өөр өрөөнд ороход бид хоёулаа зүуд ёрийн тухай ярилцсав. Бямбадуржуган ярилсан нь. Мой ярин цөөд байдгийм та. Би учрыг мэдэхгүй. Гэхдээ ер нь мой ярин цөөд байхад л байдаг. Гэж хэлэв. За, ямар муу ёрын зүйлс та зөвдөлсөн юм? Гэхэд би хүний ярьсан нэг зүйлийг ярья. Манай Дэлгэр хаан суманд Лувсан Зөлтөм гэдэг өвгөн лам байла. Тэр годол гэлэхгүй том отой эрдэмтэй хүн байсан юм. 1936 онд юмсан. Тэр лам надад нэг өдөр ингэж ярьлаа. Ер нь миний зүуд зөн муу байна. Нэг л базаахгүй юм болохонд гэв. Элдвийн зүуд үзэгдчихэл байдаг. Тэр бүр ёсор болдгүй юм. Айл дэми зүудлэхийг хэлж гүйцэхв гэж би тэр ламыг тайлгаруулах зорилгоор хэллээ. Тэг гэтэр лам айлж байна. Үгүй ер нь муухай зүуд зүудлээд байна. Гэв. Та ямар муухай зүуд зүудлээв гэсэнтэ түүний хэлсэн нь би саяхан нэг шин үүр цайх ойртож байх хэрэг зүудлээ. Би шааман өмссөн чанчаа нөмөрсөн буглам хувцтайгаан тэмээ унаад цогчин дугнаас гарч байна гэж зүудлээ. Тэмээ унаж зүудлэхийг муу гэдэг. Гэхдээ тэгээд цогчин дугнаас тэмээ унаад гаргахлаар бүр муу байдаг байгаа та. Хачин зүуд шүү. Гэхдээ нэг л муу ёртоо гэж байсан юм. Тэгээд хэдэн сарын дараа сүм хурал хаагдж Лувсан Зөлтөмгөө өөрөө баригда талах болсон та. Төвнөөс өрд нэг өдөр Дэлгэр хааны хүрээн дээр очиж Лувсан Зөлтөмгөөнд орсонд Лувсан Зөлтөмгөө над хэллээ. За чи сонин юм дуулна гэж байна. Дуулдаггүй яах вэ гэж хэллээ. Тэгээ Лувсан Зөлтөмгөө ярьсан нь. Цаохор зоч саяханаас урчсан. Чи дуулсан уу? Гэлээ. Цаохор зоч гэж зод лүүжин тавьдаг нэг лам байсан юм. Өвөр Монгол хүн. Манай нутагт ганцаар ирээд амьдарч байсан юм. Анхандаа түүнийг лам нар харцуул доохгүй байсан. Сүүлдээ лам гаргүй түүнийг тоож гүрэм ном уншуулдаг болсон. Түүнийг амьтан тусад ачтай лам гэдэг бол түүний шав нар нь жолон болов. Тэр зочиг өвгөн болоход Иш Самбу гэдэг нэг шав нь өргөж өтөт гэж байсан юм.
Цогор зоч нэг өдөр шавьж самбуудаа хэлж гинэ. За хүүхэн, багшны хутгахгүй өнгөрөх байхда миний муу гэр барахын ямыг чи явна биз гэж. Тэр үед цогор зочийн би овоо сайн байсан юм гэн. Тэгэхэд эж самбу хэлж гинэ. Багшин би сайн байна. Багш хэдэн жил наслаг баха гэсэнд цоохор зоч хэлжээ. Үгүй тийм биш. Өөхөх нас ойр тошиг байна. Муухай зүү зүүдлээд байх боллоо гэж. Багш ямар муухай зүү зүүдлээвэ? Дарыг хүншүүлж арга заслах хийлгвэл муу зүү дарилга бах гэж. Цоохор зоч хэлж. Би нэг шин унтаж байгаа зүүдэл. Манай дурд огт үзэгдээгүй танихгүй цагаан дээлтэй хар хүн орж ирлээ. За чамайг аваачих гэж ирлээ. Би эрдгийн элч гэдэг байна. Тэгэхээр нь би түүнээс гуйлаа. Надад хэд өнгийн нас хайрл. Би лам багш нартаа мөргөх. Танил ах дүүнэр таган уулзах хэрэг байна гээлээ. Тэгэхэд оо яаж болдгийм одоо аваач нь гэв. Тэгж байтал бас нэг хар хүн манад орж ирлээ. Дэр хоёр хар хүн хоорондоо танил юм шиг байсан юм. Сүүл дээрс нь дөрүүн дээрснээс асуулаа. Чи хааж жоо юм бэ гэхэд төрөө чин ярьсан нь би түүнийг аваачих гэж ирсэн. Энэ хэд өнгийн нас гуугаад байх юм гээлээ. Тэгэхэд сүүл дээрс нь хэлж байна. Чи хэд өнгийн нас наадахтаа өгчих. Би тэр урдаас нэг хүн авна. Тэгээд энэ баруун тагаас нэг жав гонцыг авна. Хоёул хамт явъя. Боцохтаа наадахыг чи авъя гэсэнд урд ирсэн зөвшөөрөөд хоёул явчихлаа. Гэхдээ ийм хачин зөө зүүдэллээ. Гэхдээ тэр хоёр хүн удахгүй ирэх байх. Бэж удахгүй өөхөх байх. Ингээж хэлэв. Дүүнээс хойш цоохор зоч багш нартан явж мөргөөд хүн амьтантаа уулзаж хэрэг ажлаа дуусгаад өөхөхд бэлэн болоод байж. Хэд хоног болоод Дэлгэр хааны хүрээний дэргэд байсны хөгшин чавган цаа цаохор зоч хоёр нэг шөнө зэрэг нас өнгөрсөн гэнэ. Ингээч ловсон зүлдэмнэр ярьсан юм гэв. Энэ хүрээд өвгөн Бямбдоржийн ярьсан ярианууд дуусч байгаа болно. Жамийн шарв ярьсан нь зүүн чорт гарсан гамингийн сүнсийг лам нар дарсан нь 1964 оны 4-р сарын 12-ны бүдэн сайн өдөр миний танил Перинле Аравчаа манад орж ирлээ. Энэ хүний бурхны тэг зурх журмыг оржуулахад би тусалсан учраа хариуд нь би ном судар ирэх зэрэгээр тусалж болно гэж Перинле Аравчаа над хэлсэнд би над сонин юм ярих хүнийг олж уулзуул гэж гуйсан юм. Тэгээд энэ хүн намайг хэдэн өвгөнтэй уулзуулсан билээ. Боржганд гарсан гэмэнжүдгэрийн тухай биеэр үдсэн хүнийг олж ирэх гэж би гуйсан юм. Перинле Аравчаа ирээд над хэллээ. Өнөөх жамийн шарв өвгөн чинь налаагаас ирээд байна. Та уулзахгүй юу гэв. Би жамийн шарвын тухай урд сонссэн юм. Энэ хүн морины хөл сайн хатагдаг гэж алдартай бөгөөд энэ хүнд бүдэн сайн хар домын содор байна гэж 1960 онд сонссон юм л да. Тэгээд боржгоны чөтгөрийг сайн мэдэх хүн гэж Перинле Аравчаа над өрд хэлсэн юм. Ийм хоёр шалтгаанаар энэ хүнтэй би уулзах гэж боддог боловч өрд хоёр удаа ирээд дайрладаг үйлээ. Перинле Аравчаа бид хоёр өглөөний 11 цагийн хэрэгт Аршааны 12 дугаар гудамжны дугааргүй хашаанд очиж нэг айлд орлоо. Нэг өвгөн суугатайгаан дэрэгдэн тавиад сууж байна. Нэг хижил хүн босоон зогсож байгаадаа би явъя гэд гараад явчихав. Хойд орон дээр нэг хүн хэвтэж байна. Харавал их сургуулийн жолооч зэвэг байна. Нэг хүүхэн цайгаалааж байна. Энэ айл бол зэвгийн их байна. Хэрэг таяхтаа үгний нэрийг асуувал жамийн шарв гэв. Бидний уулзах гэсэн хүн энэ юм байна. Перинле Аравчаа жамийн шарв хоёр бэбийнэн танихгүй байх нь гайхалтай шиг санагдлаа. Тэр хоёр харилцсан асуултсаж нэг нутгийн хүмүүс гэдгээ мэдлээ. Өөрөд таньдаг байгаад мардсан байжээ. Бэдэглэд тэр өвгний морины хөл ханах мэрэгжлийн тухай ярилцсан ба.
хар домын содрыг үзвэл ардын эмнэлгийн сонин ном байлаа. Дүүнийг хэд хоног хэрглэж хуулж аваад өгье гэж гуйж авав. Дараа нь жамийн шарав намтран товчхон ярьсан юм. Төвний ярьсан нь бэ боржгон зэдсэн ван гом сүрэнгийн эцэг нэрэн гүнгийн дүүгээс төрсэн хүн. Бар жилт 1890 онд төрсэн. Миний их нэрэн дэндв гэдэг баян хүний эхнэр болж аваад намайг төрснөөс хойш нөхрөө нас барглалаар нутагтаа нүүж ирсэн юм. Бэ зүүн чойр дээр лам болон сууж байлаа. Гэвч ном их үзээгүй. Наймаа худалдаа хийж ол цашиг олж явлаа. Бас нэрэн гүнгийн урчилсан хүү болж явлаа. Нилээд баялаг айл байлаа. 1929 онд юмаа хураагдаад 100 бод тойл үлдсэн. Нэг өргөмөл бүсгүйтэй хамт амьдарсаар байв. Тэр мана давтргүй хүн болж байв. Хэд нөхөр солилоо. Бандрагч гэдэг хүн манай хүргэн болж байхдаа өөрийн нэрээр манай малыг баян зүрхийн нэгдэлд өгч нэгдлийн гишүүн болжээ. Тэр хүргэн салаад явж хахлаар манайх нэгдэлд дансгүй үлдлээ. Ганц хүүхэн эр дагаад явжлаа. Би 75 настай хоёр суг таягаас өөр юмгүй үлддэг байна. Айл хэсэж айлын тогоо өнгө гэж амьдарч явна да. Ингээлээ. Нэгдлийн дансан дорох тухай өргөдөлөг гэж бид зөвлөв. Зүүн чор дээр гарсан чөтгөрийн тухай та зөвхөн өөрийн магадтай бодтой үдсэн зүйлээ ярьж өгнө гэсэнд жамийн шаруугаа ярьж эхэллээ. Боржгоны хүмүүс энэ тухай их юм ярьдаг гэж гэрийн эзэн эхнэр хоёр хэлэв. Төрөнд хараад явчихсан зүлдэм гэдэг хүн болох хүрэн гимплийг өргөж тойлж байсан гэдгийг хэлэв. Тэр бас л юм утсан байх гэж тэтгэлв. Түүнтэй ярьж чадсангүй дан бит харамсав. Жамийн шаруугаан ярьсан нь гамин мана зүүн чойр дээр олон байлаа. Дугар мэйрэн ирж теднээс нилээдэг алсан. Дараа нь барон ирж хагасыг налаад хагасыг нь хөөж явуулсан. Түүнээс хойш 2 жил болоод гахай жилийн 1923 он зодын өвлийн дунд сар боллоо. Чойр дээр хашаа байхгүй хийдийн ойр задгай газар лам нар олон гэр бариад суудаг байлаа. Манайх тэр гэрүүдийн баруун хойд захад байсан юм. Хөрөн гэмпэл гэдэг олон шавтай өвгөн лам манайхаас зүүн өргөшгөн байлаа. Гэмпэлхийн баруун талд тэрэгдэн жамин данз ингэх байлаа. Жамин данз нь надаас ганц ах, над тав иргдэг хүн. Нэг үдэш манад орж ирлээ. Манай хоёр хүүхэд цэцэг өвчин хүрээд байсан юм. Жамийн дунд манайхыг үргэлж эргэж тоордог байсан. Гэтэвэл тэр орж ирээд чи гачин юм дуулнаа гэв. Би дуулхий гэлээ. Гэмпэл гуанх чөтгөртө болж. За яаж байна? Өнөөдөр гачин юм боллоо. Гэмпэл гуа хоньны хөлдөө мах гисгэх гэж гэртээ оруулаад зүүн авдран дээр тавьсан байлаа. Өгөөдөр хөлдөө махнаас гоё нь ховхроод газар очив. Төвний гавад авдрын дээр нь тавьсанд тэр гуй баруун хананд үсэрч очлоо. Гэхдээ хүн шидэж байгаа юм шиг л байла. Хүн тэгтэ харагдахгүй юм. Дараа нь өвгөн ламын хоол иддэг хотго үсрээд тэр хөлдөө гуйнд ишэндэн толдол шаажглаа. Гэхдээ ийм гачин юм болж байна. Гэв. Би хотол битгий солиор гэхэд үнэн гэм би нүдэрэ гарлаа гэсэн юм. Бид хоёр гадаа гараад гарвал гэмпэлгүй гадаа гэрээг нь тойроод олон хүн зогсож байна. Тэгээд бид хоёр очлоо. Гэр нь овгод овгод хийж байна. Бүс дүрэс нь хүн татж ханыг хавжиж байгаа юм шиг л гэр нь дээшээ оцоож угаад намс хийж уух юм. Бас гэр дотор нь юм шидэлж байгаа юм шиг төр тархиг чимээ гарч байна. Жамийн данзан орё гэхэд би зөв үзээд ороогүй юм. Хөөхөд өвчтэй болохлоор би ороогүй. За тэгээд маргааш нь боллоо. Бэ нэг айлаараа ороод гэмпэлгүй зүүн урдаас гэрээн чиглээд явж байла. Тэгтэлэг гэрийн тоон даглах өрхний чинээ эсхий газраас хүнд явж байна. Гэхдээ цаана нүгэ хүн харагдахгүй байна гэж би бодлоо. Тэгтэл тэр эсхий гэмпэлгүй гэрийн бүслүүд очоод хавжуулагдав. Гэхдээ хүн байдгүй. Гэхдээ би гайхаад тэр гэрээс голуурхан тойроод гэрдэн гарсан юм.
миний нүдээр үзсэн нэг юм энэ байна. Аа бас нэг юм үзсэн юм байна. Гэмплинг чөдгөртөө боллоо гэд хамгийнхын шоу гэж байла. Гэмпл гоон эрхний хэлхэг тастаад эрхийг нь бодрогн хайж гэж хүн ярьж байна. Бид эднийд орддоггүй байла л да. Миний танил гэлэг бунцаг гэдэг залуу барилддаг лам байла. Тэр манад орж ирээд хоёул гэмпэлгуанд орж үзье гэв. Би орох дурггүй боловч бас сонирхоод зааж гихгүй өгөөж гихгүй байла. Гэлэг бунцаг намайг хүчээр шахуу хөдлөөд гэмпэлгуан үүдний пинд орлоо. Гэрд нь гэлэг бунцаг төрүүлээд орлоо. Би дагаж ороод үүдийг хааж амжаагүй байтал өвгөн лам хоно ажиггүй сууж байгаа харагдав. Нэг сүх дулгны дэрэгдээс өөрөн үсрээд барин ганд тусаж байна. Би буцаад гартал бас нэг юм төсгөх шиг боллоо. Гэлэг унцэг гарч ирээд арай л ууц хугалж гисэнгүү гээд нуруугаан тэмтэрч байна. Тэр сүх гэлэг унцгийн нуруун дээр тулсан байж. Бас нэг үдэш бий жамийн дан зингийн дороод сууж байв. Гэдэл гэмпэлгүй ууц өхөд хоёр хүүхдийн хоолыг эдүүлээд өгөөж гэхлээр нь жамийн данзан гараад явчихав. Жаахан байснаж угаад жамийн данзан гэрдэн орж ирээд алуу лаа батгай. Өнөөх золгин тэн унтраж гаад хүүхэд хоол идүүлэхгүй байна. Ингээд лаа аваад гарсан юм. Бас жаахан байснаж угаад жамийн данзан хугархалаа барайд орж ирэв. За яаж вэ гэж асуусанд энийг харахгүй юу гэд голыг нь сугалж гсэн орос лааны хоёр хугархаа үзүүлэв. Төвний хэлсэн нь би гончиг чомблинхоос хоёр хүүхдийн хоолыг нь аваад гэмблинд орж хоёр хүүхдэд нь хоол өгөх гэж дэнг ноцоолоо. Дэн нь унтраад болохгүй. Тэгэхлээр лаа ноцоов. Лагийн минь хомоолор шидэж унтраагаад болохгүй. Хомоо шидэхлэр нь би лаагаан зайлуулж байла. Гү хідэн хомоо шидэхэд миний лаа оногдсонгүй л дээ. Гаргалын авдарнаас хомоол авч шидээд байх юм. Лаагаан гараараа зайлуулж шидсэн хомоол оногдуулахгүй байж үтэл гэнэт лаг минь гараас булааж аваад зүүн хойд авдарны нүрэн тас хийтэл гаяв. Очоод лаган авсанд хоёр хэсэг хугараад байна. Чүдэн зэрэг зах гэдэл лааны голыг суглаад хийсэн байла. Тэгээд хоёр хүүхдийн хоолыг бас зүүн хойд авдарнд гаяв. Тэгэхлээр нь хоёр хүүхэд хоолоон чансан махан гараараа барьж угаад идээд харанхуугаар унтлаа гэж ярав. Гэмблинд 10 хэдэн настай хоёр банд байсан юм. Балдан жам зодоо 1964 онд Хэнти аймгийн Тархан суманд бэ. Гэхдээ түүнээс асуувал энэ явдлыг сайн мэднэ. Гэмблгой гэрте хоол хийж идэх аргагүй болоод зүүн гэрте гончиг чомблинд хоолоо хийж иддэг байсан юм. Тэгээд хоёр хүүхдийн хооллох гэж жамийн данзан гойсон хэрэг. Жамийн данзан голгүй хугархаа орслаа бариад байхыг би нүдээр нь үзсэн. Лааны голыг суугадах гэдэг хэцүү хэрэг шүү. Бас жамийн данзангийн над ярилсан нь гэмпэлгүй шар өрөөтэй өвөглийн малгай үсчээд болдгоо байла. Тэгэхээр нь тэр малгайг би арийн хоолой даваач чадтаала. Тэгээд буцаад ирж явсанд өнөөг шар малгай бас үсчээд явж байсан гэв. Бас нэг өдөр гэмпэлгүй тоонаар лонхтой арих 70 хятад янчааны хамт өвөр дээр нь очжээ. Тэгэхээр нь гэмпэлгүй дэрэн доорон янчааныг ийгээд лонхтой арихыг авч гараад чулуун дээр хаг зөгөөд хайжээ. Гэртэн эргээд ороход лонхтой арих дахиад бүтэн болоод байж гэнэ. Дэрэн сөхөд үзэхэд 70 янчаан нь адууны хамаал болоод хэвтэж байж. Гараад гарахад лонхны хэмхэрхээ алга болсон байж. Өөнийг үдсэн гэж жамийн данзан над ярьсан. Дэр чөтгөр хүнд харагддгүй мүү гэж та асууж байна. Ер нь харагддгүй юм. Би өрдөө юуж олж хараагүй. Зарим нохоо нэг юм хараад байгаа юм уу гэмээр байдаг. Манай зүүнтэй хог дээр нэг хүрэн галдар нохоо байдаг байсан. Тэр нохоо гэмпэлгуанхыг харж гуцаар байгаад хоолоо сууж гисэн байлаа. Босод нохоо нь ажиггүй хөвдөж байхад тэр нохоол тэгж гуцаад байдаг байсан. Гэхдээ заримдаа бүр сүүлийн хавчад гаслаа цогтааж байдаг юм. Хойн нь хөөж яваа юм юу ч юм бидэнд харагддаггүй. Гэмпэлгуа бүр ядаад хоёр хүүхдээ дагуулад
өртөө жахам газар явган явж сансруулын өөрт нэг айлт очсон юм. Тэгэхэд өнөөгчөдгөр тэднийг дагаад явсан гэдэг. Тэр гурвыг явж байхад хажуугаар нь хөсрийн төмөр лаз өнхөрч тоос манарч байсан гэдэг. Тэгэд тэр айлт очсон хон тэр айлын юм бас үсчээд байж. Тэгэхлээр нь гэмпэлгүй аргагүй буцаж чойр дээр ирсэн юм. Гэмпэлгүй олон шавнартай лам юм. Шавнар нь шөнө ээлжээр манаж хондог болж. Намайг урд тэднийд хөтөлж орсон гэлэн бунцаг нэг шин манаж хоноод над ярьж байсан. Гэлэг бунцгийг нэг ч юм оролдохгүй зүгээр үндсэн. Харин гэмпэлгүйг нэг үзэгдэхгүй юм оролдод байх юм. Гэмпэлгүйн хуучлагыг хуулж хаяад тогооны модон дагаар зоглоод байсан гэдэг. Хаймчиг Рабжамба гэдэг лам тэр чөтгөрийг арилгах гэж лүүжин унших боллоо. Сүмийн орооны дотор богд арж болдгоо учраас хаймчиг сүмээс хойш майхан бариад лүүжин уншиж дамар дуу гаргаж байв. Өнөөг чөтгөр ламыг элэглэж төмөр лаад дуу гаргаж байсан. Чөтгөрд дамар олдсонгүй бололтой. Хаймчиг үлээд ганлинган алдаад номон уншиж чадаагүй зогссон. Сүүлд нь гэмплийн сүмээс голдож боох гэж гэрээн буулгахад үүдний бөөхөгийн завсраас тэр ганлин гарчээ. Чөтгөр ганлин авчраад нуусан хэрэг шиг байла. Гэмплийн чойроос хойш хөдөө гарч буула. Тэднийгэр манай гаднаас харагддаг байсан. Улган жилийн 1924 гаврын сүүл сар боллоо. Ногоо дөнгөж зухууж байгаа цаг үлээ. Манай гэрээс хойшхан нэг хавд гажуулуу байдаг байсан юм. Нэг тунгалаг нартай өдөр тэр чулууны хавд олон хүүхэд шүүгэлдэж байна. Юу болж байгаа юм бол гэж бодоод би гэрээс гараад тэнд очлоо. Олон хүүхэд бажигналдаж байна. Гэхдээ хүүхэд гэдэг нь 10 хэдэн настай банд нар шүү дээ. Нэг шин банз газраас хүндий дээж доош тонгочин имж байна. Заримдаа хоёр үзүүрээр ээлжлэн газард тулж тоос манаргаж байх юм. Тэр ван зул урдаараа унддаг орны гэрэттэй. Тан цунгийн хэр зузаан цоо шин банз байна. Түүнийг барьж ув амтан бидэнд харагдахгүй юм. Банд нар тэр ванзыг барьж авах гэд хөөцөлдөж байна. Гэхдээ тэр банз тэдэнд арай баригдахгүй тонгочж үсчихэж явна. Би тэр хүүхдийн хамт банзыг хөөж явла. Гэтэл тэр банз нэг овгор өнсрүү нэг үзрүүр нь шаажглаа. Банд нар түүнийг татаад сугалж авч чадахгүй байхлаар би очоод чангаас нь ч бас сугалж дийлсэнгүй. Их хүчтэй шагдсан байна. Тэгэхээр нь сүг авчраад банд нартай ээлбэж тэр банзыг хэмэг цохоод түлчихлээ. Төвний ёзоор газар дүлдлээ. Хурал гурга цаг болж дохоо ирсэн тоол банд нар тараад явж хава. Ээж буцаад явлаа. Гү тэгэд нэг иргэд гарсан чинь нэг шинэ бүтэн банз бас тонгочоод явж байсан. Өнөөх төлсөн банз бүтэн болоод явж байгаа юм уу? Өөр банз зэрэг тонгочж яваа юм уу? Бүү мэд. Тэгээд манай хийд гошууны ирэх баригчд богд арч чадна уу гэсэн шаггүй лам нарын нэрийг бичээд богд дайлтглаа. Тэр нэрд зүүн чорын дэмж лам данзан торж, тарган лам гончиг цөлтөм, хүүхэн ходогт их үстэй лам байсан. Их дулаанд нутагт наван равчамб. Баруун чорын лобн лам агван данзан нар орсон байх. Богд тэдний нэрийг авч үзээд чорын ловн лам агван данзангийн нэр дээр тийзэн даржээ. Тэгээд ловн лам зүүн чор дээр ирээд сэрээ дарж нам уншлаа. Ловн ламын зүудэлсэн нь олон хятад зэрэг сэнжтэй сава бариад өргөшөө явжлаа гэж. Сэрээ дарснаас хойш 3 хоноод өнөөгч өдгөр бас хөдөллөө. Гэмпэлгүйд бас юм үзчих болж. Үүнийг ловн ламд айлтгсанд жамийн зож гэдэг ламыг явуулав. Жамийн ирээд лөөжин ном уншсан гэдэг. Бэйнүүд гадагш ажилд яваад зүүн чойр дээр байгаагүй юм. Чойрыг тойрон хэдэн газар лөөжин тавьсан гэж сонссон. Жамийн зочийн үг 3 өдгөр үлдчихэ. Би нэгийг барьж авлаа. Хоёрыг нь барьж чадсангүй гэж хэлсэн. Өнөөх чөтгөр бас болохгүй болсонд ловн ламд айлтгав. Ловн лам дагвы шиддэл гэдэг номыг унш гэж балдан чойд гэдэг ламыг явуулав.
Балдан жойдог бол баруун зуу гомбом зэрэг газар явсан хэцүү лам байсан. Энэ лам ирээд хийдийн захад хэдэн майхан барайд шиддэл уншива. Энэ үйд би зүүн чойр дээр байсан юм. Ловн лам номоо уншиж байтал номынх нэг удаас цаас алга болжээ. Дуслах лам төвдөн рывжа чойр дээр ирж нэг бүтэн сүтэр олж аваад буцаж очиж байна. Гэтэхэд балтан чойдгийн майхны үүдэнд хоёр хэдд зогсож байж. Төвдөн равжа тэр хоёрыг мужаан хэдд гэж бодоод түлхэж зайлуулаад майхантан оржээ. Чойрыг гамин шатаасан үжир олон хэдд мужаан сүм байшин сэлбэг ажлыг хийж байсан юм. Төвдөн равжа майхнаас гарсанд өнөө хоёр хэдд далга байсан гэдэг. Энэ лам хоёр хэддийг үзсэн нь Жамийн зочийн хоёр чөтгөр үлдсэн гэдэгтэй таарч байгаа юм. Гэ бас нэг удаа майхны нуруунаас уйсан хэнгэрэг дасран унж балдан чойдгийн халдсан толгойг зохоод цусыг нь гойжуулсан гэдэг. Балдан чойдгийг ном уншиж шиддэл дарснаас хойш юу ч үзэгдэхгүй юм өсчихгүй зүгээр болсон доо. Тэр чөтгөр бог алга болсон. Энэ бол дарийнхын хурлын үйд болсон хэрэг. Тэглээр зуны сүүл сарын 20-д орчөдхөр дарагдсан хэрэг байна. Энэ ярсан жохом үнэн болохыг би бадална. Гэва. Аравчай. Улсын архивын ажилтан Аравчайтай годомжинд дайрлдав. Түүнээс зүүн чойрын чөтгөрийн тухай асуусанд гудамжин зогсож байгаад ярьсан нь бэ баруун чойрын хүн. Тэр чөтгөрийн тухай их дуулсан. Өөр үдсэн юм байхгүй. Гэхдээ дуулсан зүйлээс баримттайхан юм гэвэл жамьян зочгон ярьсан зүйл болно. Манай баруун чойрын жамьян зочвол тэр чөтгөрийг дарсан хүн. Жамьянга бол бие магтах сагсуу явдалгүй их томоотой худал ярдггүй хүн юм. Төвний ярьсан зүйлийг үнэн гэж итгэж байна. Бэж амийн гойг сайн танддаг байсан. Бид нар жамийн гой чөтгөр яаж дарснаа ярьж аль гэж гойдаг байсан юм. Тэгэхэд бидэнд ингэж ярьдаг байсан. Бэ зүүн чорд очиж лөө ээжэн тавьж өгсөн. Тэгэхэд хүрэн гэмпэл гойтой уулзаж байсан юм. Эх эрдэмтэй биш боловч сайн уншлахтай том толон байсан. Би лүүжин хэдгээд уншсан. Миний дэргэд нилээд чадалтай нэг лам тусалцаж байла. Лүүжингээ нэг удаа уншиж байтал чодмөнгөн оосар тасраад дамар зүүн хойш өнхрөөд явчихв. Би гонхоо зохиод нам уншиж байла. Гэхдээ миний дэргэд байсан лам миний дамрыг нэг хатаг доогор оруулаад авчирч чодбон залгаж өгсөн. Тэр чөтгөр дамрын жодмөнг дастуу гэлцдэг юм. Гэхдээ бас нэг удаа лөөжин намаа уншиж байтал үүдэнд нэг юм гэлтгэх шиг миний нүдний болонд харагдав. Намаа уншихын завсраар өөдрөө харвал хэдэн хэдд ирээд байна. Төвний нэгэн цоохор царайтай хятад нэг мөнгөн янчаан гардан барайд гэлэлцүүлж байла. Би түүнд нүдээр эрмэж дохоо өгсөнд тэр мөнгөн янчаан над руу шийдэв. Би гон хөржүүлсэн зүүн гараараа аваад хонхны хамтад хаал номоо уншиж байв. Ном уншиж дуусаад харвал тэр хэд дуудж алга болжээ. Тэгэхэр нь би дэрэгдэг ламда хэлэв. Миний гард нэг юм биш үү. Зоохор хятад хайж өгсөн юм. Ингээсэнд өнөөх ламж учрыг мэдлээ. Нэг чамд хятад орж ирээгүй юм чинь хятад чөтгөр ирсэн байна гэж мэдээд за тэр адгсан юм үзүүлгээв. Би гараа тэнэлгэн үзвэл нэг хятад янчаан байла. Өнөөхлөм хөөрэ авчраад тэр янчааны хөвөнөөс сэт хөөрэдэж над өгсөн юм. Тэр бол янчаан биш хөөрмч юм болов уу гэж харддаж тийм тэмдэг тавьсан хэрэг. Гэхдээ тэр янчаан одооч надад би гэж бидэнд үзүүлж байсан. Хөвөнөөс сэт хөөрэдсэн нэг мөнгөн янчаан байна үлээ. Юан ши хайт байлуу луу байлуу мартжээ.
1967 оны 6-р сарын 12-н Цээ Дамдин Сүрэн. Нүцгэн Хүүхэн. Хужирт Амрагч Гончиг. Хужирт сумын өвсний нэрав. 76 настай гахаа жилтэй. Та хүний сонссон үлгэр домог биш үнэхээр өөрөө үзсэн баримттай нэг чөтгөрийн тухай ярьж өгөөч гэсэнд түүний ярьсан нь за би нэг үнэн бодтой чөтгөрийг ярьж өгье. Би өөрөө үзсэн үнэн зүйл юм шүү. 1937-1938 оны үед юмсан. Би алтан булгаас базар жолоочийн кабинд суугаад Улаанбаатар орохоор гарлаа. Машинд нь дүүрэн ачаатай юм. Бас нэг ачааны машин хамт явлаа. Нөгөө жолоочийн нэрийг мартчихж базарын танил юм байгаа. Алтан булга Улаанбаатар хоёрын хооронд бараг газрын дунд орж явлаа. Нэг өдөш харуй бүрий болж байлаа л да. Намрын сүүл сар юмсан базар гэнэд машина тоормсоллоо. Над хэлж байна. Энэ үнэ харж байна уу? Гэдэ зүүн гар дээш толгоогоон дохов. Бэ өрүүлдэгүр нь юу байдгийн бэ гэж бодоод харсан чинь үнийг чарма нүцгэн хүүхэн гараан өргөө зогсож байна. Зүүн талынхан цадгаа урт ус салхинд хийсч байна. Зэвхий цагаан царайтай залуухан 20-од настай болов уу гэмээр хүүхэн юм. Машинд ч сууя гэж байгаа бололтой гараан өргөө зогсож байна. Түүний хараа дотор нэг л эвгүй болоод явчихлаа. Тэгтэл ард явсан нөгөө машин базрын зүүн гар талаар нь зурж ирээд мөн зогслоо. Өнөөх нүцгэн хүүхэн тэр жолооч руу гараад бас гараан өргөж кабинд нь сууя гэв. Тэр жолооч айхыг мэдэхгүй их зоригтой залуу юм. За тэггээд кабиныхан үүдэг онгойлгоод өглөө. Гэтэл өнөө хүүхэн алга болчихд гэм. Хоёр жолооч хоорондоо ярьж байна. Тэр гуан гээд нэг жолоочийн нэрийг л гоби нэрийг нь мартчихж. Бэлддэг өнөөхн энэ байна шүү дээ гин. А тийм байна. Болгоомжтой явуулгүй горьгүй. За хоёула зэрэгцэд явъя. Ингээж тэр хоёр ярилцаад хоёр машина зэрэгцэд явлаа. Гэтэл бидний өмнө нэг сайхан цагаан тэмээ бөмбөлцдөл гадарч явдаг боллоо. Яг сайн тэмээ алга боллоо. Дараа нь арыг үүрсэн тоорцог малгай өмссөн хүрэн торгон дээлт. Хөөхөн хань гинтэл дуулаад бидний өмнө бас баахан явлаа. Тэгж байгаадаас алга болсон. Бидэнд ч хорволсон юм байхгүй. Тэр хоёр жолоочийн ярьж байсныг сонсоход тэр нүцгэн хөөхөн олон жолоочтой дайрлдаж байсан бололтой байлаа. Гэмэрн дороодсон өвдөх өөхөх хүндэл чөтгөр харагддаг юм гэх нь үлээ. Үгүй хайдар годол. Бид хэн энэ ч өвдөд үхээгүй. Би өнөө 76 хүрчгээд зүг хэрэл явж байна. Тэр чөтгөр одоо би болов уу? Байхгүй. Гэхдээ чөтгөр ер нь 2-3 жилээс илүү байдгүй юм. Тэгээл өргөдөж өгөө болно. Ягаад тэр юм бол? Сүнс нь өөр төрөл олж чигэн олгоход тэр чөтгөр алга болно. Хүмбэрийн сүнс өөр төрөл олохын өмнө чөтгөр хэлбэрээр оршдог юм бол энэ ертөнц чөтгөрөөр дүүрмээр юм. Үгүй ээ, тийм биш. Өгсөн хүн бүр чөтгөр болохгүй. Гасэлж гомдож сэтгэл санааны зовлон хүчтэй эдэлж өгсөн хүний сүнс чөтгөр болдог болтой юм. Бээл тэгэж сандаг да. Гэхдээ зүгээр ерний байдлаар үгсэн хүний сүнс чөтгөр болохгүй. Чөтгөрөөс айхгүй бол хорлож чадахгүй. Аа байл хорлогдно. Гэхдээ жухамтан чөтгөр хорлож уух хэрэг биш. Айсан сэжгэлсэн сэтгэл нь өөртөө хор болж уух хэрэг. Мэнгэсэн 51 онд би Овс аймгийн баруун турууны сангийн аж ахуйн донд сургууль сурч байлаа. Надтай хамт Янжлаа гэдэг үсгүй хөөхөд сурч байсан юм. Төвний эцэг Чопл гэдэг ганган нэр байдаг үлээ. Чопл гуй шинэ жилийн баяраар охин Янжлааг гэртэн аваачиж
хэд онуулах гээд үдэж малан готолж дуусаад жороо гармаран унаад гэрээсэн гараад явж гинэ. Баруун түрүүн хүртэл хурж нэг айлт хоноод маргааш нөхнөө сондлоод буцах гэж бодож явж. Хар зуухт гэдэг хөндөгөр уруудж явтал өөдөөс нь цагаан тэмээ унсан цагаан дээлтэй хүн ухтаад ирж явж. Тэр цагаан тэмээтэй хүн нэрээ тэмээнээс бууж байхад Чобл түүнтэй уулзъя гэж бодоод бас мориносон бууж морин тушуж өрөхөд ухтаж очив. Ингээд л тэр хүн мэндэлсэн ч юм байхгүй шууд морин дээрээс нь барьж аваад ноцолдсон гэж байгаа юм. Тэгэхлээр Чобл аргагүй түүнтэй ноцолдож гин. Бариад авахд баригдах юм байдаггүй. Дотоод унахад унж байгаа нь мэддэхгүй. Тэм юм байж. Нэг самбандаа тушаатай морин дөнгөж тэнсэн дашуура мол дэлж аваад өнөөхийг ч балбаад байж гин. Гэтэгсэн дашуур нь горын угуурч. Өнөөхөн ч басж ирээд л байж. Тэгэж ноцолцоор байхад шүн дун дөнгөрч үүр цайх шахаж байж. Гү нэг мэдсэн нь бүсэн солирсан байж. Чойпл бүсэн жангалаад ноцолдох гэсэн нь өнөөхөн алга болчихсон гин. Морин дэрэг хүрээд ирсэнд морин тэрэгэд өгчихсэн байж. Чойплийн хамаг бийн буларч их ядарсан байж. Чойпл явган яваад өвөрөр нэг айлд хүрч хоол унд идэж ууж унтаж амарсан гэдэг. Хар зуухтын амны хэдэн модноос нэг жилийн өрд зоригд гэдэг залуу ягаад ч мэдэхгүй боож өгсөн. Дарин чөтгөр болсон юм байж. Эр хүнийг бүсэн засахаар чөтгөрийг айдаг юм гэнэ. Чойплийг бүсэн засахад зүгтаасан хэрэг байж л дээ. Чойплийг дийлэхгүй болохоор морийг нь өвхүүлээд арилсан юм байж. Тэр зун охин янжлаа нь өвдөж байгаад намар нүгсэн. Дүүнийг бас зоригт хорлсон байж магадгүй гэдэг. Харшан Чов, Овс аймгийн Нисэх онгоцны буудлын дарга, 1974 оны 5 дугаар сарын 18. Эшил увсан ундангийн эхнэр Хандсүрэнгийн ах өвгөн ярьсан нь Монголд ардын засаг тогтхоос үрд гандан дээр лүндэг дамб гэдэг лам байлаа. Хэр ламын хамаатны ванд Чойнсон гэдэг 10-аад настай хүүхэд сурдаг байж. Тэр Чойнсон бэрэн их санаж мөрөөддөг байж л дээ. Дээр нь нүүхэн бөхөх төргөнд байсан юм гэдэг. Лүндэг дамб ундахтаа гашааныхан хаалгыг цоож илдэг байж. Нэг шин тэр ванд гэртэн лүндэг дамбын нунтаад өглөө болсон нь Чойнсон алга байж гин. Гэтэл хашааны хаалга цоожтой хэвэр байж. Хашаа даваад оргосон юм уу гэж эрэлсрүүлж байтал Чойнсон бөхөг төргөнд байгаа эцэг нь гандан дээр хүргэж ирж гин. Учрыг асуувал Чойнсон лүндэг дамбын тонсны өглөө сэргэхэд бөхөг төргөнд байгаа гэртэн тулгын захад адсган дээр унтаж байсан юм гэдэг. Гэхдээ тэр хүн унтагаараа зүү дээр гэртэн гарсан хэрэг байж. Цоочтой гашаанаас яаж гарсан юм бол туулыг яаж гадалсан юм хэн ч мэддэггүй. Чойнсон өөрөө ч мэддэггүй юм. Гэхдээ ийм нэг хажин хэрэг гандан дээр гарч ихээрэн болж байсан. Лүндэг том бай 1938-аас 39 оны дүрэгдсэн. Чойнсон одоо яасныг мэдэхгүй. 1969 оны 10 дугаар сарын 12. Жагар молом. Жагар молом гэж Монголд эдшидтэй сайн зодч байсан юм. Жагар молом нэг их эрд үрдийн хүн биш. Бэ 73-тай миний өвөг Жагар молмоос нам хүрдэж байсан гэдэг юм. Тэр зодчийн үг нь эх шавын хар хүн. Нутг нь одоогийн Дундгов аймагт байсан гэдэг. 6 буюу 7-р богдч авдсан дамбыг дөвдөөс залгах гэж Монголын лам ноёд хэсэг хүмүүсийг аваад явхад молом хөдчөр явсан юм. Тэр Монгол төв төсөгч мэдхгүй зүгээр л нэг хар хүн байж. Богдыг олж залаад боцог болоход молом гинэд тэнд үлдмээр санагдаад тэмээг нь ачиж өгөөд оргосон юм байж. Молом гэзэгтэйгэн хар хүн хэвээрийн танич нандин орн гээдээр олон жил мөргөл хийж явжээ. Мөргөл хийж явсаар жагард очиж гин.
тэнд агууд сууж ямб хийж байгаа нэг даян чинд очиж л дээ. Хэл мэдэхгүй ярьж чаддаг хөөж. Энэ даянчдаа сүргий гэж усыг нь зөөж түлээгвэл гэж өгдөг болж. Тэгээд агууд нь хамт суудаг болжээ. 10 хэд хонсны дараа тэр лам молон мугаанд зодын лун өгсөн гэдэг. Зод бяслах гаргыг хэлмэдэхгүй учраас олс төр уйж зааж өгчээ. Эрьёсөр бяслагаж молом шидэг болсон гэдэг. Тэгээд хоёул нисэж үржин гандын оронд очиж мөргсөн гэдэг. Чагар молом гандынгийн баруун талд том гар гэрд суудаг байсан. Олон шав нартай. Шав нартаа дээс сангэлж юм бяслага гаргыг зааж өгдөг. Өөрөө үзэг нээлүүлж ном уншиж чаддггүй байсан юм. Өвөл зүн гуйэл хөл нүцгэн явдаг бод өнгөдстэй цагаан толгойтой намхан бэйтэй лам байсан гэдэг. Заад 70 орчим насалсан байх. 73 настай царин намжил ярав. 1974 оны 1-р сар. Очир гүйлгэх. Очир гүйлгэх гэдгийг би өрд хүүхэд байхдаа нэг үзсэн юм. Манайха өгийн хөөвөр гэдэг газар нутгалж байлаа. Орхон голоос зүүн тийш байдаг өгийн нуурын дэргэд байгаа газар юм. Олон орос өхөр худалдаж авах гэж ирдэг байлаа. Тэд нэр булгаар чихэр одончуу зэргийн сонин сайхан бараа авчирч худалддаг байсан юм. Сайн бүдүүн шар 25 селка бүрдэг байсан. Намайг 10-аад настай байхад нэг зүн юмсан. Манай нутгийн даваа сүрэн тайж Оросод өхөр олж өгөх гэж Эрдэн зүгийн зүүн бэ хөшөө цайдмын дээш нэг хүн дагуулад Оросын баахан мөнгийг өөртөлж яваад замдан айл хэсэж арихууж яваад 2-3 мянган целковыг гээч гэж. Манай нутагт самбу хөрдөм гэдэг олон хүүхэдтэй ядуу цагаач хүн байсан юм. Тэр очиргүүл гэж чаддаг юм байж. Даваа сүрэн түүнийг цалж очиргүүлгөх юм боллоо. Даваа сүрэнгийнх том гэртэй айл. Гэрд гадаа дөрөн хүн цуглалаа. Самбу гүртэм гэрд суугаад ном уншиж байна. Дэмбэн гэдэг залуугийн гарыг угаагаад шатасан арцар ариулж байна. Түүний баруун гарт улаан удсан оосортой очрыг атхулжээ. Гэрийн үүдэнд дэмбэн дунулах эмээлсэн марыг бэлдэн бариад байна. Гэтэл дэмбэн очр адагсан гараараа үүд чиглүүлэн загнаж зүгөж эхэллээ. Төвний булчинг бүсээр ороож багласан харагдав. Дэмбэнийг бэлэн морин дээр мордуулаад даваа сүрэн хөдлөд бас хідэн мордох хүмүүс дагаад баруун тийш улаан тоос манаруулан тавьхад явчихав. Дэмбэний зангсан гарын чигээр тед явсаар орхны улаан эргийн дэнж дээр байгаа хідэн хэрэг нэг тойроод гадаанд буучихжээ. Тэр айл олон үхэртэй айл байж гадуур нь үхрийн нойтон бас олон байж нэг баас руу дэмбэн очиртой гараараа шааж өгнө. Тэр нойтон баасыг нэргүүлэт харсан чинь тэнд нь өнөх боолттой цэлко бүрэн байж. Даваа сүрэн тэр айлд ариг хуугаад гадаан мөнгөн унгааж ягсны дээр нь үхэр баасан хэрэг байж. Даваа сүрэн тайж тэгэж мөнгөн олоод их баярлаж самбууд морь үхэр хоёрыг өгч байсан. Дэмбэнд ч бас юм өгсөн. Дэмбэн хэд хэвдэж байгаад болсон юм. Дэмбэн бол Авцэг уулын хүүтний гол нутагтай хүн юмсан. 73 настай царин намжил ярав. 1974 оны 2-р сар. Ванжуугай. 1962 оны хавар би нэг үдэш өвгөн аавын дан орлоо. Дэнд манаа нутгийн Мадад сумын эмэгэн дамдын нүрэн цай уугаад сууж байна. Тэр эмгэн хүүхэн пүрвдэрэн ирээд өвөлжж байгаа юм байна. Тэр эмгэн бид хоёр нутгийн хууч ярьж эхлэв. Манай эмгэн өвгөн хоёр ч сонирхон чагнаж байлаа. Бид хоёрын ирээ ерийн аж амьдралаас альбин чөтгөрийн хашин явдалд шилжиж орлоо. Дамдын нүрэн гой. Та ягаад дамдын нүрэн нэртэй болсон түүхээ ярьж өгөхгүй юу? Гэж би гуйлаа. Тэр эмгэн нэг аяг цай нэмж уугаад баахан эргэлзэж. За ярь шиг. Хүн үнэмшихгүй юм солиороод яах вэ? Ингээв. Үнэн л юм бол бид үнэмшихгүй яах вэ? Та ярь л та.
гэж би хэлв. Дамдын нүрэнгоо ярьж эхэллээ. Би одоо дамдын нүрэн гэдэг нэрээ хаяад Ванжуу гэдэг хуучин нэрэн хэрэглэх болсон шүү гэв. Үүнд би бүр гайхаж, Ванжуу нэртэй байхад ч танд альбин оршид болохгүй болохоор та дамдын нүрэн нэртэй болж таар альбинаас салсан биш үү гэв. Ванжуугай намайг харж, альбин чөтгөрөөсөн би аль эртэд салсан юм. Тэгээд бүр альбин чөтгөрөөс айхан болоод Ванжуу нэрэн хэрэглэх болсон юм гэв. Би асуув. Чөтгөр танд нэр оршдог байсан юм уу? Зүгээр дэмий яриа юм уу? Гэхдээ Ванжуу хариулав. Нэрийн чөтгөр над оршиж байсан юм шиг ярьдаг юм. Дэрчи жогвжийн эхнэр болоод л эхэлсэн хэрэг. Манайхны жогвжи гэдэг өндөг цог бадрах хэрэгжээ танин шүү дээ. Намайг түүний эхнэр болгож богтолж өглөө. Намайг түүний эхнэр болгоос өөрөд жогвжи хоёр дахин эхнэр авч хоёулыг өхүүлсэн байж. Түүний хоёр дахь эхнэр нь чөтгөр болсон гэж хэлэлцдэг байлаа. Дэрүгсэн эхнэрийнх нь мөнгөн эдлэлийг хайлаад над мөнгөн эдлэл чимэг хийж өгсөн юм байж. Би түүнийг нь мэдээг өх хэрэг. Би жогвжинд очоод хэдхэн сар болоод санал нийлэхгүй болж гэртэн буцаж ирлээ. Тэгэхэд миний бэ юм уу өвчтө хоол ундант том моо байлаа. Би нэг өдөр буруу гарч хэвдэж байгаад ичи над өрөм хайлж өгөөч гэж. Ичийн хайлж өгсөн аяг өрмийг идчихэд бас хоёр аяг тараг идчихэж. Тэгэхэд ичи гайхаад намайг ажгилсан чинь би бүр ухаангүй мэт байж. Миний татуур хавчиг мөнгөн эдлэлийг буцааж өг гэж шаардж. Ичи гайхаад юу мөнгөн эдлэл гэж асуухад танай хүүхэн Манжуу миний татуур хавчихаар толгойн чимэг хийгээд байна. Төвнийг өгөхгүй бол танай хүүхнийг би аваад явна гэж занаж өчр дөрсгөө загнаж гин. Би ухаангүй байсан болохоор тэгэж хэлснэ мэдэхгүй. Надад жогомжийн өгсөн эхнэрийн сүнс оршоод дайрч тавшилж байсан юм шиг манай эцэг их ярддаг. Би тэгэд ухаан ороход манай эцэг их ойлж өмчсөн байлаа. Миний толгой мөнгөн чимэг хэрэглэлийг бүгдийг надад салгаж авсан байсан юм. Тэр чимэг хэрэгслийг жогвжинд боцааж өглөө. Намаг бүр жогвжинд очиулна гэхийг бүр боллоо. Ном гурамж уншууллаа. Ердөө тос болохгүй. Би хаяа хаяа ухаан алдаж ойчоод элдвэн юм солиорддаг боллоо. Тэгэж солиорж байхдаа хав орийн эмиг их мэддэг байсан юм гэдэг. Төдвийн бүдүүн цагаан гэдэг ламыг манайхан залж ирээд ном гөрм уншуулж л дээ. Тэгэхэд би ухаан алдаад бүдүүн цагааны уншсан номыг уралдаж уншаад байсан гэдэг. Би зүгээр тань бол төвд Монгол аа усгийн толгой мэдхгүй. Манайс өөр ном цээжэр мэдхгүй хүн шүү дээ. Ээ тэгээд бүдүүн цагаанд хэлсэн юм гэдэг. Бүдүүн цагаан чи зүгээр байвал дээр шүү. Намайг оролдоод өвөл чи ами алдаж мэднэ. Гэхдээ бүдүүн цагаан би дийлэхгүй юм байна гэд ном дутуу уншаад харжээ. Намайг нэг солиорж байхад чиний эцэг цэнд мээрэн манахаар орж гин. Би танаа эцэгт хэлж гин. Чи энүүгээр сагсалцаж явах чинь гайгүй. Хэдэн хулгайч алдчихвта гэж. Түүнээс хойш удалгүй хошууны жасаа тамгын газар хоригдж байсан боохой самбо төрүүтэй хэдэн хулгайч норгоод явцсан юм гэдэг. 1962 оны 2 дугаар сар. Бохот зондой. Булган аймгийн хишиг өндөр суманд Бохот зондой гэдэг өвгөн байгаад 1950 оны орчим нас сурсан юм. Тэр өвгөн ярахтаа манай авцгийн ховилгаан лам жамсранд оржиж мэргэн байсын хажин төвд лам чимэргэн хоёулыг мэргэн чадалтай лам нар байсан да гэдэг. Тэдний мэргэн чадалтайг та яаж мэдсэн бэ гэхэд зундуугаа ингэж ярьдаг байлаа. Миний мэддэг юм юу вэ гэхэд ганц даалуу юм. Би даалуугаар овоо тоглодог. Тэгээд даалуу мөрөд тоглож багсаг юм олдог байлаа.
Гэ нэг өдөр авцгийн хувилгаа надтай дайрлаад хоёул даалуу тавих уу гэдэг байна. Би тэгэлгэлээ. Хоёул даалуу гарга тоглох юм боллоо. Мөр өдөө тоглох гэдэг байна. Бэж заа гэлээ. Тэгэхлээр за чи мөрөнд юуг тавих вэ гэж байна. Надад мөрөнд тавих юм байхгүй гэлээ. Бэ даалуугаар тэр ламыг лав хожих болохоор мөрийн юмч бараг хэрэггүй шиг удагдж байлаа. Тэгтэл лам хэлж байна. Ягаад чамд мөрийд тавих юм байхгүй байх вэ? Эхнэрийнхээ толгон хэрэглэлийг тавь гэлээ. Манай эхнэрд толгоо мөнгөн хэрэглэл байдгийг лам мэдэх юм. Бэ тэгийгээд хоёул мөрийдөө тоглолоо. Бэ даалуу сайн тавьдаг болохоор ламыг хож одол байлаа. Ламаас хоёр юм бүдрүүтэй нэлээд ямиг нь авчихлаа. Лам намайг азгүй навш заа байли гэлээ. Би өдөө төдий хожоод байхад намайг яагаад азгүй навш гэдгийм гэж би жаахан гайхсан юм. Гэхдээ тэгэд хожсон юм аваад гэртэн чирлээ. Гэртэн ирсэн чинь эхнэр маань өглөөд өвчтөг хэвдэж байна. Юр нөхөх нэ. Би эргээд хуйлганд лам дээр очлоо. Лам нэлээд согтуу байна. Эхнэр маань өвчтөө үхэх гэж байна. Лам минь аварж өршөө гэж гуйлаа. Нэгхэд лам хэлж байна. Эхнэр чинь үхнээ үхнэ. Чи толгойнх нь хэрэгслийг харамлаад байх ч нүлээ. Ингээлээ. Бэ тэгэхлээр нь жаахан гомдлоо. Манай эхнэрд толгойн хэрэгэл нь гай болоод байсан юм бол над хийлээд авч болох л байсан. Манай эхнэрийн өвдгийг мэдсэн юм бол над учрыг хэлж арга засал хийж өгч болох л байсан гэж бодсоор би гэрдэн харилаа. Эх нэр хариуг өвчтэй болохлоор яах вүлээ гэж учир явдлаа тоочж хүмүүсээс асуулаа. Ламтай мөрөд тоглосон онч хэллээ. Бэ дахиад хувилгаан ламд очих гэхээс нэг л дургу хүрээд байлаа. Нэг нөхөр над хэлв. Чи байсын гажинд оч. Тэр мэрэгэн хүн шүү гэлээ. Огийн нуураас баруун тийш байсын гошуу гэж байсан. Тэр гошууны гажин гэж нэг төвд лам байсан юм. Бэ тэгэд хүнээс моргуужунаад бэйсийн хажинд өдөр турш явж очлоо. Нэлээд хол газар юм. Гэжсэн чинь ламын үүдэнд олон хүн хүлээж байна. Одоогор бол оожрлоод сууцхаж байна. Бэ хүлээж байгаад хажин ламд орж учир явдлан хэлээд өөрийн хувилгаан ламаас хожсон нэг юм бүгэн барьж авралаасуув. Тэгсэн хажин шоогоо нэг орхиж үзээд ямар чарга байхгүй. Үхэн шүү. Өөхөх нас болсон шүү. 20 хоногоос илүү нас байхгүй шүү гэж байна. Би ч аргалж ял гэж гуйсан боловч ердөн аргалж өгсөнгүй. Би сангийнхын гэрд орж цай уугаад буцах боллоо. Юм бүгэн нэгтэн өгчихсэн болголоор яаг гэхв буцааж авалтаа биш. Аврэлчгүй юм бөөчгүй урамгүй буцаад шогшиж явлаа. Нутагтан ирээд гэрдэн ордож явдал нэг хүрэн мөртөө согтуу лам давхиж яваа харагдлаа. Гүдэр ламыг харахад манай хувилгаан лам мөн шиг харагдав. Тэгээд тэр согтуу довд аваад далдарлаа. Хоноос нь хөөгд довдэр гараад ирсэн чинь тэр лам морноос буугаад бэйл засаад сууж байна. Тэгэхэр нь би хүрээд очлоо. Манай хувилгаан лам ч мөн байна. Эх согтуу байх юм. Чи гаачаа дээр үгэд надаас асууж байна. Тэгэхэр нь би үнэн айлхэллээ дээ. Эхнэртэн аврал хэрч бэйсийн хачинд очлоо гэв. Юу гэж вэ тэгэд? Гэж ширүүн асуулаа. Алам минь эхнэр чинь үхэн арга байхгүй гэж айлдаж байна. Тэгсэн чинь лам хэлв. Бэ тэгвэл үхэхгүй гэж хэлж байна. Үхэхгүй их үү гэлээ. Бэ ламд өргөх барих юмж байсангүй. Лам мэн аварч хайрл гэж дэмэл гуйла. Гэрдэн ирсэн чинь эхнэр мэн аргагүй муу байна та. Би ч аржилж суулжил байла. Эхнэр мууд муудсаар хоргонло. Өнөө шөнөд өгөх юм байх та гэж байсан шөнө мэнд хончхло. Тэгэл маргаашнаас нь эхлээд биеийн дээрдэж эхэлсэн юм. Арав хоноход эхнэр мэн бүр зүгээр болчихсон. Тэгсэн чинь над хүн хилээд байх юм. Бэйсийн хажинд очиж юм бүгэнийх эхнэрэн эдгэрснийг хэл юу гэхийн дуул гэх юм. Гэхдээ би тэгэхлээр нь гүн нэр тэгээ байц гэж бодоод бас л нэг морь хүнээс гууж унаад явла. Оноо гонаагүй хүн ч бас хэцүү байдгийм шүү
дандаал хүнээс унах мэрэг байх болох юм. Гэдэг бас л байсын гачин чогшиж очлоо. Мөн л олон хүн хүлээж байна. Бэ хүлээж байгаа да гачинд бар айлхлаа. Гачин лам намайг таньж байна. За, эхнэр яасан? Өнгөрсөн үү? Гэж байна. Үгүй, амьд. Бүр идэгчээд байгаа. Гэж би хэллээ. Яасан хачи юм? Гэж шоого нэг орхиж үзэд хэллээ. Та буцаж явах замдаа нэг бурхан хүнтэй уулзсан шүү. Тэр лам танаа ихнэрт 6 жилийн нас өгсөн шүү. Гэлээ. Гэхдээ намайг буцах замдаа хувилгаан ламтай уулзсныг тэр мэдж байна. Бид ихлээр нь эмбүүгээ нэгсэн ч үе харж ирлээ. Эхнэр маань түүнээс хойш эрүүл мэнд сайн явж байгаад 6 жил болоод нас барсан та. Үүнээс хойш тэр хувилгаан хачин лам хоёрыг мэрэгэн уулзсан гэж их итгэдэг болсон юм та. Гэж бохот зун дуга ярьдаг байсан. 1975 оны 2 сарын 3 Гаатамп Ярва. Гоо эмч. Өвөр Монголын эмч Гоогийн тухай Ээшил Увсан Вандан 1960 оны үед Ээшиг Гаатамп Цэд Амдын Сүр нарт ярьдаг байсан билээ. Ээшил Увсан Вандангийн энэ тухай ярьсан зүйлийг 20 жил өнгөрсөн боловч Ээш Гаатамп мартсангүй тодорхой сансар байна. Бэдэр зүйлийг Гаатамбын ярсныг баримталж сэргэн бичгийг оруулдъя. Ээшл Увсан Вандан 1957-оос 60 оны орчим Бээжинд сууж их сургуульд багшилж байв. Тэнд их сургуулийн ардын эмнэлгийн багш Гоо гэдэг өвөр Монголын эмчтэй их танил болж додн харьцаатай байжээ. Нэг өдөр л Увсан Вандан Гоогийн дороод сууж байжээ. Гаднаас өвчтөө турун хай ихнэр орж ирээд хэлж гин. Би олон жил өвчтэй байгаа хүн. Доошо өтөгний хамт цус гардаг. Олон эмчээр эмнэллээ. Олон янзын нэм засал хийлгэлээ. Ердөө итгэрэхгүй юм. Энэ өвчнөө салах арга байна уу? Та үзэж өгөөч. Гэж гойж гин. Гоо тэр ихнэрийн судсыг барьж үзээд хэлж гин. Энэ өвчнийг аргалж боломор санагдаж байна. Гэ би хэдэн эм өгье. Түүнийг уугаад засармаар болоод дахиж ирээрээ. Засрахгүй бол би эдгэж чадахгүй юм байна гэсэн үг. Ер нь таны өвчин уг нь мориноос очиж үзүүртэй чулуунд зоогоо цохиуснаас болсон юм шиг байна. Гэж юм. Тэгэхэд эхнэр баахан бодоод би тийм юм ердөө санахгүй байна. Гэж юм. За тэгвэл та мартсан юм уу эсвэл би буруу хэлж байгаа юм уу? Ямар ч үлсэн та энэ юмыг уугаад үз. Гэд хэдэн юм өгч гин. Эхнэр ч яваад өгч. Нилэн хонсны хойнол Увсан Вандан бас Гоогийн дороо сууж байжээ. Тэр үед өнөөх эхнэр бас Гоогийн дэрж гин. Тэр авгаан царай зүс нилээ сайжирсан янзтай харагдаж гин. Тэгэд тэр авгаа хэлж гин. Миний би их сайжирч байна. Таны өгсөн нэмэх тус боллоо. Дахиад бие үзүүлж энэ цалиг гэж хэрлээ. Гэжээ. Цааш нь бас их хэлсэн нь би зоон руугаа юм цохиуснаа бодож оллоо. Гэхдээ би 20 хүрээгүй айлын бэр болоод байхдаа нэг үдэш үнээ сааж байлаа л та. Тэгтэл үнээ дагсан бух ирж намайг дайрч унахсан юм. Би газар шаасан гадсан дээр зоогоор ойчиж зоон руугаа гэмтээсэн юм. Төвнөөс хойшл удалгүй миний өдөгний хамт цус гардаг болсон. Таны өрд хэлсэн цөм үнэн гэж хэлв. Лувсан үндэн гоогоос асууж гин. Та судас ураад өвчнийг сайн мэдж байна. Энэрдмийг та өөрөө судалж мэддэг болсон юм уу? Эсвэл багшаар залгаж сурсан юм уу? Гэж юм. Тэгэхт нь гоо хэлж. Судас урч өвчин танихаас эхлээд эмнэлгийн ухааныг танаа галах багшаар залгаж сурсан юм. Гэж хэлв. Тэгээд гоо маарам би яаж эмч болсон нь ярьсан байна. Гоо залуудаа чойр үзэж гэмш болый гэж бодож халахын их хүрээнд очив. Тэнд очиод дазанд хүрж чойр үзэж хэдэн жил боллоо. Тэгж байтал хөлийн ширмэс татаж өвдөд явж чадхан боллоо. Олон эмч маарам нарт биеэн үзүүлж эмнүүлсэн боловч
ямар ч тус болсонгүй. Гоо суугаа хүн боллоо. Сүүлд нь хүрээний сайн эмч гоо тхэлв. Чи шаргын хүрээний жаал гэлэн маарм бодож. Гэхдээ тэрэл чамаа гэдгээж магадгүй. Гэв. Тэгэхлээр нь гоо Эрдэн зуугаас баруун тиш байдаг. Шаргын хүрээнд явх харгыг хайж байв. Хамт суудаг нэг ховрог шаргын хүрээнээс ирсэн хүн гоод туслахыг оролдов. Шаргын хүрээний орчмоос ирсэн аянчин жинчиг хайж загтээгүр явдаг байв. Нэг өдөр явж ирээд чамаг авч явах аянч нэг оллоо гэв. Гооч явхан бэлтгэв. Аянчны төрөөр зөөлөсөн тэргэн дээр сууж хэд хоног яваад шаргын хүрээнд очиж өнөөх эмчинд очиж боов. Тэгсэн чинь эмч байдгүй. Айрыг ууж амрахаар хөдөө явчихсан байв. Шавнырийнхэн хамт эмчин гэрд суудаг болов. Намар сэрүүн болох үед жаал гэлэн маарын хүрээнд хурж ирлээ. Гоо учир явдлан айлтгаж байв. Эмч судсыг барьж үзээд энэ өвчнийг эдгэж болох байгаа. Гэ ямар ч болсон эмнэд үзье. Одоо эмнэх болоогүй өвөл болохоор эмнэн. Чи манай зуучлвэ гэж хэлв. Тэгэд хэдэн сар болоход гоогийн бие улам ядарч хөл нь их өвддөг болов. Өвлийн нэг хүйтэн өдөр гоог эмнэх болжээ. Гоог явган тэргэн дээр суулгаад марамбын хоёр шав төрөйд шаргын хүрээний зөөгөр урссан гол даваач шв. Тэнд нэг гүнзгий цүнхэл ус байж байв. Мөсийг хаглаад гоог чармаа нүцгэлж тэр цүнхэл суулгав. Цээжиг нь нэхий тэлэрхүү шв. Гоо маш их даарч уснаас гарах гэхэд хоёр байн дөндөл ихгүй дараад байв. Багш нь тэг гэж хэлсэн юм байж. Мэгцэм химэх мөрөглийг тавьгээд унших хугацаанд цэвгүүдэн усанд суулгасан байна. Гооч өгөх шахаж байжээ. Тэгээд гоог уснаас гаргаж аваад гэртэн авчирав. Ингиж гоог өвлийн хүйтэн усанд 10 шахан удаа суулгасан байна. Төвнөөс хойш гоогийн хөл тэнийж улам молом сайжирч угаад босоод явдаг хүлжээ. Тэгээд уталгүй бүрмэлсэн эдгсэн байна. Гоо жаал гэлэн гэхэд биширч өргөл өгч мөргөж шав орсон байна. Тэгээд гоо чор үзхэн болж шаргын хүрээний мамб дадсан суралцаж багш жаал гэлэнгийн удирдлагаар эм судалж эмч болсон юм байж. Гоо багшигаа дагаж эмийн өв сургамл төвсөн түүнийг хадааж нүдэж эм бэлтгэж сурсан байна. Гэвч багш нь гоог залуухан зоригтой байдгийм залуу эмч хүн алж мэднэ. 40 нас хүртлээн эм бэдхий барь гэж айлцсан байна. Гоо нутагтан ирээд эмлэг мэдэх боловч эмлэг хийдэггүй байжээ. 40 нас хүртэл бас хэдэн жил үлдсэн байхлаар гоо баруун зууд очиж мамб дацанд бас хэдэн жил суралцаж төв дэмлэгийг сайн мэддэг болжээ. Тэгээд 40 наснаас хойш эм барьж сайн эмч нэртэй болсон гэнэ. Дөөнийг жаргарсан хойно Бээжингийн их сургуульд багшаар урсан учраа гоо Бээжин дээрээд залуу эмч нарт өөрийн сурсан мэдснийг сургаж багшилж байсан юм байна. Энэ үед нь Эшил Овсон ундан түүнтэй танилцсан аж байв. 1981 оны 5-р сарын 17. 1930-ийн оны үед Самбейсэн хошууны найрын намжил гэдэг баян хүн Бадмишин өртөөний албыг хааж угаад өвдөд өгчээ. Тэгээд найрын намжлыг чөтгөр болсон гэж ард олон ярьдаг боллоо. Түүний дүү бөөрн гэнтэн үхэд бас чөтгөр болж ахтайгаа нийлсэн гэдэг. Тэд хонмалан хариулах хүртэл ажлыг хийдэг. Гэр орондоо заримдаан биеэр үзэгддэг болжээ. Өртөөгөр замын элчин үнсэн морийг хутгалан жаргатуулж ганцгалсан богцыг хүү татан өгдөлдөг байж. Ингээд замын амраар явуулахгүй учиртай маддын хошуу тамгын газраас алтан өчөртийн сүмийн ирэх хүрэгчтэд тамгатай алтан бичиг эрүүлж тэр чөтөрийг дарах чадалтай сайн ламыг явуул гэж тушаажээ. Тэр бичгийг би үзсэн. Миний аваг өндрийн жандсан сүмийн ирэх хүрэгчтийн тоонд тэр үед орж байсан юм.
түүнээс би тодорхой сонссон юм. Тэр чөтгөрийг даруулхаар Горигжаагийн Жамийн зочиг яв гэжээ. Түүнийг дуртай хүний дагуулж яв гэхэд Жамийн Наван Усар гэдэг шамийн дагуулж явъя гэжээ. Тэр хоёр хөсөгтэй жодгортой Бадмишд очиж гурван хоног лүүжин уншсан гэдэг. Хожим нь над Наван Усар ярьж байсан. Шөнө лүүжин уншихад чөтгөрүүд хашгиралдаад чарлалдаад ирдэг байсан. Номон шиж дуусаад унтах гэхэд шөнө унт болохгүй. Дээл ховцоос хуу татдаг байлаа. Бид хоёр шөн нүд анж чадаагүй. Харин гурав дахь шөн чөтгөр шуугхан болсон. Би жаахан унтсан. Гү чөтгөр шуугилдах ер нь их амар байсан шүү. Би багштай найдаад номыг нь уншалцдаг байсан. Тэгээд чөтгөр дарагдах шиг болсон юм. Бид буцаад сүм дээр ирлээ. Багш маань арай гэж сүмд хурж ирсэн. Замдан өвдөж би энэ муудлаа гэж ярьж байсан. Хотлогүй Жамийн зоч нас барсан юм. Чөтгөрийг дарсан боловч чөтгөрт амиа өглөө гэж лам нар ярьж байсан. Түүнээс хойш Бадамшин чөтгөр алга болсон. Гэвч Бадамшин чөтгөр бүрмөсөн дарагдаагүй гэж хүмүүс ярьдаг байлаа. Манай хошуунд гардийн дамб даржа гэдэг лам байлаа. Тэр хөдөөний ихнэр хүүхэдтэй лам юм. Дамб даржа 2-р дайны үед халах голын баян цагаанд зэргийн түлшд аргал хөргөж өгөөд буцаж явах замдан Бадамшт шөн сайхан улсан ташууран морин дэрэсэн унагажээ. Буугаад ташууран авах гэсэн чинь ташуур нь олдоогүй гин. Тэгэхлээр сайхан улсан ташууран гаях нь хайрын гэж нөхөддөн хилээд тэнд бууж хонож гин. Өглөө нь босоод ирсэн ташуур байдаггүй. Дамб даржа жаахан сэжгэлсэн байх. Гэртэн ирээд удалгүй нас барсан. Тэгээд хэд хонтол дүү хүүхэн паг маана гинт өвдөд бас өгчээ. Бас хэд хонтол дамб даржагийн эхнэр нас уржээ. Норов эмч тэднийг эмнэх гэж очоод буцах замдаа мориноос ойчин гараа хугалсан юм. Өндөр валдан гэдэг жаахан эрвалам тэднийд ном унших гэж бас нас барсан. Энэ бүгдийг Бадамшаас дагаж ирсэн чөтгөрийн хорлол гэж хүмүүс ярьдаг юм. Богны амны цуслангийн манаач самбу манайд сүв авчирч өгөв. Хүү нь хоёр морин бариад гадаа зогсож байх хооронд самбугаан ярьсан нь. Нарийн намжлыг та сууж байна уу? Айх тэр чөтгөр байсан юм гэдэг. Морины сугаар хотголж хүний ганцгалж яваа богцыг зүсч байсан юм гэдэг шүү. Харин би өрдөө тэр чөтгөртөө дайрлаагүй. Би тамсхийн зэрэгт хөргөх аргал тээгээд Бадамшир бишгүүл явсан хүн. Чөтгөртөө өрдөө дайрлаагүй. Чөтгөр дарагдсанаас хойш явсан болохоор юунч дайрлахгүй дэ. Найрын намжил Бадамшт өртөө хийж байгаад үхчээ. Тэгээд тэр хавьс 20-30 хүн өгсөн юм гэдэг. Найрын намжлыг чөтгөр болоод бусдыг өхүүллээ гэж ярилдсан хэрэг шүү. Жохон мөн нэг хэм мэдхв дэ. Долоон айлын хоныг нэг газар бөөгнөрүүлсэн нь. Тэстгүй. Та 84 хүртэл чөтгөр үзсэн үү? Үзээгүй. Ерөөсөн хачин явдал танд тохиолдож байсан уу? Үгүй гэхүү дэ. За одоо нэг хачин явдал болохыг би үзсэн юм байна. Та түүнийг ярьж өгнө үү? За тэгье. Энэ бол 1930 оны намар Өвөрхангай аймгийн Баянболог сумын нутагт болсон хэрэг. Арвахэрийн хүрээний эрдэмтэд намт нэлээд лам нар онгийн голын хавьд байгаа хэдэн айл дээр гарч амарч айрыг ууж биеийг дэнхрүүлж байсан юм. Би залуухан лам тэнд байж байлаа. Тэнд байсан айлууд бол Шиндүг нэрв, Цэдэн иш, Жаргал, Гэндэн зэрэг долоон чинээлэг хот айл байсан юм. Онгийн голын хөвөнд нүдэн болог гэдэг сайхан бэлж ярьдаг газар байсан. Тэнд чөтгөртөө уулсан гэд айл нутгалхан болсон юм. Тэгээд ч бэлчээр нь сайхан мал идэхгүй болохоор ногоон зориг гэвэрэ байгаа хэрэг. Лам нарын хөдөлж байсан айлууд нилээд лам нар байгаа учраас чөтгөрөөс айхгүй болж нүдэн болгийн тэнд очиж бууцхав.
Тэгээд хэд хоногт ямар ч мэдэгдэхгүй тайван байлаа. Би шиндүг нэрвэнд хонож өглөө басах гэж байтал хүмүүс хот дохойн алга яаж хуу гэцгэж байна. Юу болоо юм бол гэж бодоод гадаа гараад гарсан чинь үгүй нээрээ хэдэн гэрийн мянга шахуу хон байдаггүй. Хорон хоолсон байна. Хүмүүс цөм гайхац цагава. Хэдэн хүн мордоо ирэхээр явцгаалаа. Бусад айлуудын хон бас цөм байдаггүй гэнэ. Хүмүүс ийшээ тийшээ гэл давхац цагава. Гэхдээ гсэн чинь тэр айлуудаас годоогоор бодоход 5-10 км-ийн зайтай нэг хонхорд 7 айлын төм орчим хоныг бүгдийг нээлүүлээд хураажсан байж үлээ. Гэхдээ хэн тэгж хоныг хөөж аваачаад хураасан нь огт мэдэгдэхгүй. Айлууд хоноо таньж ялгаж авах гэж боон хар ажил болж өдөнгөртөл олон хүн ажилж арай гэж хоноо ялгаж салгаж авлаа. Тэгээд маргааш өглөө болсон чинь бас айлуудын хон готондо байдаггүй. Өнөө хонхорт бүх айлын хоныг нээлүүлээд хураажсан байлаа. Бас л арай гэж хоноо ялгаж аваад 3 дахь шин зарим айл хоноо манаж гонсон боловч тус болсонгүй. Бас л өнөө хонхорт бүх хоныг шин аваад хураажсан байв. Өөр мэдэгдэх харагдах юм ёож байгаагүй. Тэгээд бүр ядаад тэнд их айлууд бүгдээрээ нүүж өдөн болгаас холхон газар очиж болсон. Тэгээл зүгээр. Айлуудын хон хотондо хондог болхон дээр. Үүнээс өөр хүн амтан өвдөж зовх юм уу? Элдүү хажин дуу чимээ гарсан юм байхгүй. Тэгээд хүмүүсийн ярьсан нь нүдэн болгийн тэнцчөөд хөр байна. Тэр чөтгөр айлуудын хоныг нээлүүлж хорлоод хөөж нүүлгсэн хэрэг гэж бодцгоолсон. Үүнийг өөрөөр тайлбарлах аргагүй юм гэж цэст ярав. 1980 оны 7-р сарын 30. Орос шившлэг. Дашнын 1948 оны цун хондын амралтанд амарч байжээ. Хонд бол Монголын хойд хязгаар Селинг аймагт их нарсан ойд байдаг газар юм. Тэнд тэр үед Орос хоёр тосгон байсан юм. Нэг тосгонд нь шивжлэг хараал хийдэг нэг эмгэн байдаг гэж олон хүн ярьдаг байлаа. Амралтын нэрв дааш тэр эмгэний тухай над олон юм ярьдаг байсан юм. Жишээ нь амралтын нэгтлэн бодох урднасан тэр эмгэнээс гэрэлсэн түлэгийн хурдан тушаа гэж шахсан. Үн мөнгийг нь хугацаанд нь өгөлгүй саатулсан учраа тэр эмгэн урднасанд хараал хийсэн юм. Урднасангийн эхнэр шүдэн ургасан хүүхэд гаргаад эх хүүхэд хоёул өгсөн. Урднасан өөрөө тахир зэрэмдэг болж угаад удалгүй өгсөн. Ингээд урднасангийн гэдэг айл бүрмөсөн үргэлжсэн юм. Бас амралтын газар хэдэн адуутаа нэг догшин хэр азрагтай байв. Тэр азрагны сэлдээ өтөөд азраг галзуурх шахан болж байв. Даш тэгэхлээр тэр орс эмгэнийг ирж очоод азрагыг эмнэж өгөхийг гуйв. Эмгэн хэлжээ. Маргааш өглөө 10 цагт азраган барьж сайн чөдрөлж хүлээд байж вэ. Би эндээс шивнэж өгье гэжээ. Даш маргааш өглөө азрагыг олон залуустай илбэж барьж чөдрөлөөд ургаа модноос уяад байж байжээ. Тэгтэл 10 цаг болоход өнөөх эмгэн шивжсэн юм байх. Азраг тэвгцэж цороож хачин их сандарч гин. Сэлтинээс нь бүдүүн цагаан өднүүд өсчин унаад байжээ. Азрагны дорох газар цайрч байж. Өдөө дуусахлаар цус гоожж эхэлжээ. Даш хэдэн хүмүүс азрагыг хажирхаж үргэлж харж байж. Азраг баахан дэвгцэж байгаад нам жим болсон байна. Тэгэхлээр азрагыг сул тавьжээ. Тэгээд хэд хоноход азраг улам улмаар эдгэрж зүгээр болсон гэж даш дашнимд ярьж байсан. 1980 оны 1-р сарын 3-ван. Оргил Аршан амралт. Бууцсан нь. Таван хамтаа гэрийн дунд тавьсан навдгар ширээн дээр ховинтай айраг тавиад бид тав 6 хүн тойрч суугаад том хулаар айраг ууж элдв юм ярьж суулаа. Хүнд тус үргээ гэсэн үнэн санаа байвал
чадалгүй боловч тос хүргэж болно гэж буурал өвгөн бадсүх хэлээд энэ саналдаа нотлохо болгож дараах зүйлийг ярьсан юм. Бэ 1950-ад оны үед Дорнод аймагт цэргийн холбоонд ажиллаж байлаа. Манай зарим дарга нар аргал гэрэлэх гэж хэд хоног хөдөө айл хэсэж сүутэй цай ууж явах юм. Би бас хөдөө мал малдаж өссөн хүн болохоор хөдөөгөр аргал гэрэлэх ажлаар явгаасан гэж сандаг байлаа. Тэгээд би таньдаг дорж даргадан гуйлаа. Хөдөө аргал гэрэлэхээр явгатан намайг аваад яваач. Бэ хөдөөгөр явж аяг сүутэй цай олж уухсан гэж санаж байна гэл. Чи холбооны цэрэг чамайг дарагч нь явуулахгүй байха гэв. Бэ тэгэхлээр бэ дарагдаа хэлий бас гой зөвшөөрөх бах гэл. Тэгээд би дарагд хэлсэнд дарга майна ганц хоёр өдрийн бол яах вэ яваад ирнэ үз гэж байна. Хэд өнгийн дараа дорж дарга бид хоёул морьтон хөдөө явлаа. Би винт товт дорж гар буутай хоёул цэрэг хувцастай явсан юм. Өртөө шаху явж өвөр хөөвөр гэдэг газарт очиж ундлаа. Тэнд нилээд гэр айл байсан боловч аргал гэрэлэх хүн бараг олдохгүй байлаа. Тэдний хэлэх нь бэ дорд аргал гэрэлсэн гэрэт аргалогч дуусаагүй байна гэд аргал гэрэлэх хүн олдохгүй байлаа. Ар хөөвөрт аргал гэрэлэхгүй айл олон бий гэж тэндээ сонсоод маргааш өглөө нэрдгэн болсоод оюул ар хөөвөр орохоор явлаа. Сайн нар гарч байх үед бид ар хөөвөрт хурж очив. Хэдэнгэр айлын гадаа очиод буулаа. Гэтэл том цагаан гэрийн гадаа хэдэн хүн зогсож байна. Тэд нэр хоорондоо заата мөн шо энэ мөн гэж ярилцаж байгаа нь сонсогдов. Тэд нар биднийг угтаж ирээд мордын мань тэргнээс уйж байна. За гэрд морилж ор гэд үүцөхөж оруулав. Бид хоёр жих гайхаж байлаа. Ох танихгүй хүмүүс биднийг хүн дэлж морь авч уяад л үүцөхөд л угтаж ирээд л байх нь хажин санагдлаа. Орж утсан чинь биднийг хүндтэй суудалд суулгаад л цай дэгэр зочилж гарлаа. Та нар хаанаас хаашаа морилж явна вэ гэж байна. Бэ даргал гэрэлэх гэж явна гэв. Аа тэр болно. Аргал цэрэгт буулгаж өгөлгүй яах вэ гэж байна. Гэхдээ бидний ажил юу нь бодож байна. Гэтэл нэг хар хүн бидэнд дорган хадаг бариад тусалж хайрл гэдгийм байна. Бид хоёр бүрийг гайхажлаа. Яаж байгаа бэ гэж дорж мань хэлээд хадгийг авахгүй байна. Дэр хар хүн хэлж байна. Манай эхнэр хөнгөрөх гэж өвдөд хит хонлоо. Хүүхдэн гаргаж чадахгүй байна. Одоо дөнгөж ламид байна. Өршөөч тусалж хайрл гэд ойлгох шахаж байна. Тэгэхлээр гарсан чинь зөөн урд хатавчанд нэг хүүхэн арыг дэврээд амьдын төдий байж байна. Урд нэраалах эмэгтэйг зөөн урд хатавчанд арыг төшөл суулгадаг заншилтай байсан юм. Эмчд очхон яасан юм гэсэнд манай сумын эмч өөрөө өвчтэй эмнүүлэх гэж аймгийн төвд явж чад алга гэж байна. Тэгэхлээр бид хоёр үн нэхэллээ. Бид нар зэргийн хүмүүс эмнэлгийн ямар ч мэрэгжил байхгүй, мэдлэгч байхгүй. Дөнгөж дунд сургуулийн боловсралтай улсаа бид хоёр яагаад ч тусалж чадахгүй гээлээ. Гэтэл тэр гар хүн хэлж байна. Та хоёр яасан ч тусалж чадна. Чадхыг ч бид мэдж байна. Гэх юм. Бусад хүмүүс бас түүнийг дэмжиж та хоёр туслаж чадна туслах ёстой гэж байх юм. Тэгэхлээр бид хоёр яаж туслах юм бэ? Чадал байхгүй. Ягад бид хоёр туслах ёстой болсон юм гэлээ. Та нарын тусалж чадхыг би мэдэж байна гэж хэдэн хүн зэрэг хэлж байна. Бид асуулаа. Та нар юу хэлж байгаа юм бэ гэсэнд тэдний нэг нь тайлбарлаж хэлв. Өрчин бид очиргоо гэдэг өгнөр дал тавилсан юм. Очиргоо далаар юм сайн мэддэг юм. Тэр өгөн хэлсэн нь маргааш өглөө нарнаар нар гарах цүгээс хоёр баатар ирж энэ эхнэрийн амийг аварна. Айх юмгүй гэсэн. Өвгний хэлсэн хоёр баатар бол та хоёр мөн дөө гэж байна. Тэгээд тэд нэр тусалж хайрэл гэж гуугаад болдгоо. Бид хоёр бүр яаж жаргахгүй байлаа. Хоёул гадаа гараад одоо яах вэ гэж зөвлөгөн хэлээ.
дорж маань юм хэлж өгөхгүй болохоор би хэллээ. Та гэр дород хүмүүсийн анхаарлыг татаад юм ярьж байна. Би гадаа үлдээд зүүн гадавчны дэргэд гадаан зогсож байхад винтовоор нэг дээш нь буудаад орхив. Тэгж цоч хож үзье. Ингээв. Дорж маань зөвшөөрч гэр дорлоо. Бэ зүүн хадавчны дэргэд гадаана чимээгүй зогсож байгаад уулын өрөө чиглүүлээд нэг буудаад орхилоо. Боо тас хийхэд бүх хүмүүс цочин босчээ. Өнөө хөвчтэй ихнэр цочиж ихэр татхад хүүхэд нь төрөөд чарлаж байж. Буун дуунаас цочоод ширүүн хөдлөхт нь хүүхэд нь гарсан байна. Бэд юуж мэдхгүй байсан боловч тэримэгтэг нэрэлэхэд тос болсон юм. Тэрайлын хүмүүс биднийг бүхэл өдөр хүндэлж зочилсан билээ. Аргал их чих гэрэлсэн. Одоо тэр нутагт очиж тэр хүмүүстэй уулзаж хууч хөөргсөн гэж санах юм. Тэгэхэд төрсэн хүүхэд одоо том болоод нэг газар ажил хийж байгаа байхад. 1975 оны 11-р сарын 15. Таяг Дорнод аймагт байхад нь цагдан сэргийлэхийн дарга ухнаа элдвэр загнаж дормжилдаг байжээ. Гэтэл ухнаагийн нэлх хүүхэд насвараад оржуулах гэж нөх хөгчгаад амсар дээр нь очиж гашуудлын үгийг хэлэх гэж байтал таая согтуу давхиж очоод авсыг нь сөхөж чөдөнд зураад хүүхдийн хамарт хүрэгсэнд цэвэрүү гарчээ. Тэгэхлээр таая амьд байна гэж мэдээд хүүхдийг авснаас гарган авч хөл гараас атгаж хэд сунгаад тавьсанд хүүхэд ихэр татаад ам оржээ. Тэгэхэд нэгч хүн юуж хэлж чадахгүй байсан. Эхэн таяг тэмэрч үнсээд авсыг өшгөлж хаяад хүүхдийн тэмрэн гэрийн зүггүйжээ. Тэгэхэд таая ухнааг загнаж чиний өнөө хууль цааз гэж ярьдаг чинь яасан бэ? Чи амьд хүнийг оршуулах гэж байдаг чинь ямар хууль цаазанд бичигдсэн байнав гэж хараагаад баахан согтуу мордод явжсан юм гэдэг. Үүнээс хойш таая дорнодод суухад их хэцүү болсон гэнэ. Нямосор 1976 оны 3-р сарын 21. Нүгнэн төвд Маттад нүгнэн төвд гэдэг мэрэгэн лам байсан. Жохом нэр нь Ловсон дамб гэдэг. Төвд хүн Багдаан дамжин чухлын хоныг хариулж явсан гэдэг. Алдан өчртийн хийд дээр сууж нүгнээ сахиад олон далдартай болсон. Шоор өхөж мэргэлдэг. Зүудэ манад өглөө нь азуултын хариу хэлдэг байсан. Би цагаан даруугаа орж эмчээс эм залах гэж шаваад замдаан багны сайн усыг дайрж эверт бонцгийнд нэг хонс юм. Дэрэгд нь нэг гэр бариад нүгнээ төвд сууж байсан. Төвд Би одоо явуулгүй болохгүй боллоо гэж байсан. Нас барах ойртлоо гэсэн үг болов уу гэж бодоод та бидэнтэй хамт эндээ саатаж айлдгэсэнд хугацаа байхгүй. Зай байхгүй боллоо гэж байсан. Түүнээс хойш удалгүй төвд 1937 онд баригдаад алга болсон. Баригдахан тэр мэдсэн байхаа гэж би боддог. Гэв. Наван 1975 оны 3-р сарын 23. 1935 онд би Баян Дэлгэрийн наадамд очоод ахын эхнэр Дулмын хамт тэр төвд ламын гэрд орлоо. Тэгэхэд над урт вандан хадаг өгч сайн явахыг өрөөж байсан. Шинэ мэрэгэн шавхар Төв аймгийн Баян Дэлгэр суманд мэрэгэн шавхар гэж малчин ард байлаа. Мэргэн шавгар гэдэг нь хоч юм. Алдсан малыг хаан угааг ардуудад хэлж өгдөг. Цэнхэр мандал сумын хоёр тэмээ алдаад ирж ядаад мэргэн шавгараас асуужээ. Тэгэхэд та хойшо буцаад яв. Хоёр тэмээ чинь салсан байна. Хоёр тамгатай тэмээгээ та өрд дээр орлоно. Нөгөө нь дүүнээс зүүн тийш байна гэжээ. Манай тэмээ хоёр тамггүй гэжээ. Тэгвэл хэн мэдхв? Намайг харахад хоёр тамга далин байна гэж. Тэр ирсэн замаараа буцаж яваад нэг тэмээгэн олжээ. Харсан чинь нээрээ хоёр тамгатай юм байжээ.
түүнийг эзэн нь мэдхгүй байхад мэрэгэн шавгар мэдсэн байна. Нөгөө тэмэг бас мэрэгэн шавгарын заасан газраас олсон. Мэрэгэн шавгар одоо хинтэн мөрөн суманд нутгалж байгаа юм. Түүнийг баян дэлгэрт байхад нь Төв аймгийн төвөөс байн байн дуудан аваач иж мэргэллээ гэж загнадаг байсан. Одоо хинтэн төвөөс дуудан аваач иж загнаж айлган сүрдүүлсээр л байна. Мэргэн шавгарыг байцаахад түүний хэлдгэн бэ барьц харамж авдаггүй. Бэ зүгээр л таадаг хүн. Ардууд намайг зөв таалаа гэд алдсан мал энэ тэр асуугаад байдаг. Бэ таагаад хэлдэг. Ийм л юм гэдэг. Мэргэн шавгар 8 наснаас эхлэн юм мэддэг болсон. Одоо 50-аас 60 хүрч яваа хүн. Халдсан дамдан 1975 оны 3-р сарын 24. Дамби шаврын. Чанун вангийн хошуунд дамби шаврын гэж лам байлаа. Гэхдээ лам гэхэд хачин тарвагагндаг байсан юм гэнэ үлээ. Тэднийд хоолунд элбэг байдаг учраас би тэднийд байн байн очдог байлаа. Дамби шаврантаа би сайхан танил боллоо. Дамби шавранг шидтэй чадалтай хүн гэдэг байлаа. Би ч итгэдэг байсан. Би Улаанбаатарт цэрэгт байж байгаад нэг жил нутагт анхаарлаа. Тэр үед би 20 хэдтэй л байсан. Тэгэхлээр ах маань Сала Яндан гэдэг хүн 30-аад настай байсан. Одоо хүү зундуй амар наран би. Охин хорло нэрэн манарч би. Ардын засгийн эхний үед намайг харахад ах маань хариугүй толгоог нь даахгүй өвчтэй өөхөх гэж байна. Дамби шаврангаас асуув гэхэд асуусан. Сэндмагийн дордог уншуул гэсэн. Төвнийг далаа багш гэдэг ламаар уншуулсан гэж манахан хэлэв. Би дамби шаврангаас дахиад асуу гэж бодоод цоохор гиндэн бэргэн хоёрыг яв гэв. Тэгэхэд манай ах ихэд оргүй. Би нэгтээ өөхөх болсон хүн. Хэдэн мал хөөхдөд мань хэрэгтэй. Дамби шавранг бит хийцал. Гөрөө муншуулах хэрэггүй гэж бах юм. Тэгсэн ч хамаагүй тэр хоёрыг явуулав. Тэр хоёрыг очоод асуухад Сэндмогийн дордог уншуул гэж хэлжээ. Таны айлсан ёсоор Сэндмагийн дордгийг уншуулсан гэж бэргэн хэлж. Юмнд тоо гэж байдг юм дахиад уншуул гэж. Тэгхтэн та өөр уншиж хайрл гэж. Би тэдэнд аврал боол өөрөөр нь уншуулна гэж загсан юм. Лам хэлж гин. Тэг би уншаад үгэй гэж. Удалгүй 80 хүрсэн өвгөн дамби шаврын шавнартаган хүрээд ирлээ. Шавнар нь балин дахлык бэлтгэв. Манаах дамбиг харах дургүй буруу хараад хэвтээд байх юм. Лам гөрмөн уншиж эхлэв. Тэгтэл манаах ойлж гарлаа. Та яагаад ойлж байгаа юм бэ гэж асуухад ах хэлэв. Мэдхгүй хүүхэ. Нөлмө саянд талхойчод байх юм. Гэв. Тэгээд ламыг харахгүй толгоогоо буруулах юм. Ямар учрыг мэдхгүй ч ламд их дургүй юм. Лам манаахыг хараад хэлж байна. Чи ховтой хүн юм. Чи өвчнөдөн их дуртай юм. Өвчн та хоёрыг ихүр хоёр шиг ойлолж байгаа салган даах уу гэж бах юм. 3 хоног нам уншива. Линга хөвдөж сороо гарах боллоо. Гаднаас нилээд хүн цог боллоо. Манай бэргэн үнэ сааж байлаа. Би гэрт ороод сор гаргахад дээл хувцсан цэвэр байг гэж бодоод Ахын хуцсан дээлийг хуулж гадаа зэгсрэх гэж аваад гартал бэргэн намайг хараад хүүе гэж хашгараад гүйж ирлээ. Наадхыгаа сэгсэрч болохгүй. Эргүүлж аваачаад ахыг хууч гэв. Зэгсрвэл яадаг юм? Хогшороогийн цэвэрлэл хийлт гэсэнд бэргэн хэлж байна. Наад дотор ч хурганы хэрийн амтан оолцож исэн юм. Би өглөө үзээд их хайсан гэж байна. Тэвэрчөө дээлийг харсан чинь нэрэ дотор нэг юм байх шиг санагдлаа. Бушухан оруулж өвчтөө ахынхан хөл дээр хаяв. Лам гадаа гал төлөөлж байгаада линга өвдөж сороо галд хайлсан. Лам галын дэргэд очоод чойжин оржсон юм шиг болж амнаас нь улаан хөөс сагуулан галд орж овчих гээд байсан юм. Бэргэн бит хоёр ламын хормоноос барьж арай л гэж тогтоож үлсэн. Маргаашнаас нь манай ахын бие сайжирч эхлээд 10 тунхад бүр идэхсэн шүү.
Эм уусан юм огт байхгүй зүгээр болчихсон. Хараалын хор болсон гэж дамби шаврын айлдаж байсан. Би ер нь дамби шаврангууд их итгэдэг, эх хөндөлдөг байсан. Дамби шаврангийн бас нэг явдлыг ярив. Монголд гамин ирсний хойд жил 1922 он. Монголд элдв бараа тамих, будаа гурил олдохгүй ховор боллоо. Хатигны Егозарын дочж будаа гурил олж авна гэж манаахнаас хэдэн хүн нээлж аянд гарлаа. Манаа нутгийн үнцэд бидэнтэй хамт явсан юм. Тэр замд нэг ийм зүйл ярьсан юм. Нэг зомби гэртэн сууж байтал нэг залуу манад давхиж ирлээ. Дамбигуу таныг хүрээд ир гэж шүн гэв. Би дамби надаар яах гэсэн бол гэж бодоод дургүйхэн мордод тэднийд хурж очлоо. Тарвахч дамбигээд бид түүнийг ер тоодхоо байсан юм. Гэтэгсэн дамби хэлж байна. Дайчин байсан хошуунд нэг баян хүний хөө өвдөд байгаа юм. Намайг гүрэн уншиж аль гэж хуугаад байгаа юм. Би тээшээ явах гэж байна. Чи наастай хамт явж над туслалц. Хоёул тэр намайг уншичихъя. Чи хойтон жил донмо тавих гэж байгаа хүн. Чамд юм хэрэгтэй. Тэндээс юм олдно гэдэг байна. Гү бодсон чинь нэрэ над юм хэрэгтэй юм. Хойтон жил би донмо тавих гэж байгаа минь үнэн. Дамбиг дагаад явъя гэж бодлоо. Маргааш бид хоёр газар чиг дагаад дайчин байсан хошуу орохоор явлаа. Нилээд хол юм. Явсаар байгаад тэр айлд хүрэлээ. Гэрт нь орсон нэг өвчтөхөн хэвдэж байжээ. 10 хэдэн лухайсан лам нар сууж байлаа. Эрдэмтэд чадалтай уулсуулалтаа. Бид хоёр яаж баларддаг юм бол тоо гэж миний сэтгэл зовж байлаа. Дамби шаврын ном мэдэхгүй хүн юм. Цай хоол өгөөд дараа нь арих гаргаж гэнэ. Гухарсар байтал дамби мань согтож эхэллээ. За юу гэж чалчдаг болдоо гэж зовжл байла. Гэтэл дамби бие засгаар гарсан юм. Гарахдаа намайг хялм хийж гарлаа. Тэгэхлээр гарч уулзъя гэсэн үг байна гэж ойлгоод би хамт гарав. Гараад за би согтхоо байх уу гэж надаас асуув. Гэ болдгийн бол согтхгүй бол сайн байна гэж би хэлэв. Толгойч үсэг гэдрэгэн 3 хилээд гэр турад явчихв. Би бие засчгаад ороод ирсэн чинь өнөөх дамби ээв ирүүл болчихсон гялалзад сууж байна. Төрөнд нь хариугүй согтуу байсан юм. Гэ тэгээд балин тахил бэлтгээд ном уншлаа. Ном нь уншилгын ном биш, гөрмийн ном байлаа. Би содрыг нь хараад уншлаа. Бэд ганц содртой юм. Гэ тэгсэн чинь дамби маань өнөөх гөрмийн номыг содр харахгүй цээжэр уншдаг байна. Дамби маань их ном мэддэг хүн болж таарлаа. Түүнээс хойш дамбид биширдэг болсон. Гөрмэн уншиж дууслаа. Өвчтөө хүн ч эдгэж сайжирч эхэллээ. Дамби тэнд 2 хоног архидсан юм. Гэхдээ арх хаанаас авсныг мэдэхгүй ачж ирээд л бидэнд дуулахад байсан. Арваад л уух гэр лам нарын ихэнх нь согтуу байдаг боллоо. Бидэнд тэр айл их юм өгсөн. Юм ч миний донмод нэрэд осолсон. Дамби тэнд хэж нээн жарг уулсан гүс огтго байдахгүй. Ам халамдсан байдалч гаргаагүй юм. 1975 оны 3-р сарын 6. Галзан дамдын ярв. 7 хүн өгсөн нь. 1980 оны хаврын ихэн сард Бэлгийн улирлын шаргачин хонин жилийн өвлийн адаг сарын бэтүүний шөн. Бямба гарагт Сүхбаатар аймгийн Эрдэн цагаан суманд Даш гэдэг өвгөн нас барав. Бэчин жилийн 1980 оны цагаан сар гарсны дараахан би талигач Дашийн дойр нутагт Чой гэдэг айлд оров. Чойгөө гертэн сууж байна. Хоёр хамын сонин ярилцав. Тэгээд чоогоо хэлэв. Манай энд Даш саяхан нас барав. Гэхдээ нас барах нь яах вэ хөөрхи? Насны хэмжээ болсон юм байгаа биз. Гэхдээ заавал цагаан сарын өмнөх битүүний шин
шээд бэм багаар ихт нас барах юм. Гайта хөөтөх хэрэгтэй. Алтан сав гэдэг номыг нээж үзвэл 7 хүн дагуултаа гэж вэн шүү. Гэв. Би хэлэв. Одоо шинэ цагт тэр алтан савын үг хүчингүү болсон байлгүй дээ. Гэхэд чойгвай. Эд. Хүчинтэй байж магадгүй шүү. Гэв. Тэгэд байж байтал нэг сарын дотор тэр хавийн 5 хүн насварсан. 7 хүн өөхөхгүй 5 хүүхэд өнгөрөх юм болов уу гэж байтал хаврын өнөөх цуутаа их шуурэг болоод 2 хүн төрж өглөө. Ингээд 7 хүн дашиг насварсны дараа 1 сарын дотор өглөө шүү. Шээд бямб гариг хуучны өвгдийн яраа ёр алтан сав гэдэг номын заалтанд ямар нэг учир байдгийн болов уу гэж гайхах юм. Гүнтвийн бадарч 1980 оны 10 дугаар сарын 22-нд Нюгнан төвд Гүнтвийн бадарч ярьж байна. Хатгны өвзэн вангийн хошууны алтан очиртын хийд дээр Нюгнан төвд гэдэг мэрэгэн лам байлаа. Тэр үнэхээр мэрэгэн хүн байсан шиг над санагддаг юм. Би 10 хэдтэй банд 1930 хэдэн онд хар болоод байж байлаа. Эцэг гүнтөвдө хоёул хөвчөөс мод авчирхаар аян хийж явлаа л да. Бозж ирэх замдан үйзэн вангийн хошууны нутаг буурт загаан чулуутыг дайраад алтан очиртын сүм дээр ирлээ. Хүүгээ Нюгнан төвдөд мөргүүлэн аврал асууна гэж аав минь хэлж байна. Алтан очиртын өврийн хийд бандит ламын хийд дээр ирээд нэг хашааны өмнө тэрэг өсгөн орхиод орлоо. Аав минь төвдөх нэг мэдэх юм байна. Хашаанд нь ганц боргир байна. Орлоо. Хоовгор талгойтой лам сууж байна. Нюгнан төвд нь эн юм байх. Нюгнаа сахих гэдэг номыг байн уншиж бясалгал хийдэг учраас Нюгнан төвд гэдэг нэртэй болсон юм гэнэ. Төвдөрнөөс бадарчилж ирсэн хүн юм гэдэг. Нэг багхан банд байна. Хоол ундыг нь хийж өгдөг хүн болтой. Ороод бид хоёр мөргөж адис авлаа. Суулаа. Манаав ламд хадаг бариад айлтгаж байна. Хүрээгийн лам нар цөөрж байхлаар манай энхүү бадарч энэ жил хар болсон юм. Энхүү эрүүл мэнд сайн явж чадах нь. Дахиад лам болох хөв зээ үүнд байна уу? Намайг насвархад миний толгой дээр энэ хүүгээр ерөөл уншуулга гарга байна уу? Лам минь үзэж гарил. Ингэв. Лам шоогон орхиод түүнийг харгажгүй ярьж байна. Хүү чинь минь сайн явна. Зовлон тохиолдох бах. Гэвч зовлон даах зовлохтой төрлс юм байна. Дахиад лам болж чадахгүй. Таныг насвархад энэ хүү таны толгой дээр ерөөл уншина гэж тэр хэлв. Бид хоёр гараад явв. Тэгээд би зэрэгт явлаа. Алх голын байлданд оролцож бөмбөгдүүлээд 3 мөчө хугацаа хөлөв. Эмлэгт хідэн сар хөвтэд эвэрүүл болоод гарсан шүү. Гүнээрэл би зовлон даг зовлохтой төрсэн юм байна. Би өнөө 60 гаруй наслаад минь сайн л явж байна. Эцгийг насвархад би толгой дээр нь ерөөл уншсан. Өрд цээжилсэн ерөөлөө мардаг юм чинь яах вэ? Нюгнан төвдөнд айлсан цөм үнэн болсон шүү. Би түүнийг их мэрэгэн лам байсан гэж боддог дөө. 1980 оны 11-р сарын 1-нд ...1933-1934 оны үед манай Эрдэн цагаан сум нас Лүмбэнгийн Тавхай гэдэг хүн хэдэн өртөө зайтай байгаа Нюгнан төвдөд очиж мөрөгхөөр явж гэнэ. Түүнийг явахыг мангас балдан мэдээд нэг чулуун цай өгч өөнийг Нюгнан төвдөд өгөөд над мэндийн аврал асуугаа дэр гэж гуйжээ. Лүмбэн цайг нь ганзаглаад явж гэнэ. Тэгсэн чинь цай нь морины сүвэрөв балбаад ердөө болдгоо гэнэ. Тэгэхлээр зайг авч замд дайрлсан айлын нутаг дээр хураалсан арглын дотор шургуулж өрхөд явжээ. Алтан очиртын хід дээр очиж Нюгнан төвдийн дороод мөргөж аврал айлтгаж гин.
түүний асуултыг хариулж хэлээд бас нэмж хэлж гинэ. Таны замдан өргсөн цай гэж нь хүн олоод авах гэж байна. Дагурдан боц үл дээр байх гэж. Лүмбэн сандраад буцаж нутаг дээр ирсэн чинь тэрэгний мөр байжээ. Цай байдгүй гин. Тэрэгтэй хүн аргал аваад цайг нь бас олж аваад явчихсан байжээ. Үүнийг лүмбэн өөрөө над ярьсан юм. Лүмбэн нүгнэн төвдийн мэрэгнийг гайхдагсан. Жолооч гончигтой тохиолдсон нэг явдал. 1979 оны өвлийн ихэнх сард Тээврийн жолооч гончиг Улаанбаатараас ача аваад Говалтай хүрэхээр явж гин. Баянхонгор аймгийн нутагт ороод байдрыгийн голыг гадлаад явж байжээ. Нар оройхон болж байж. Шөнө яваад гуйлан орж хоны гэж бодож гин. Нар шингэж харин хуйж болжээ. Машинаас бууж нуруугаан тэнийлхэж жаахан зогсож байгаад машиндан орсон чинь хөх төргөн дээлтэй залуухан хүүхэн кабинд нь сууж байна гин. Гончиг цачаад хүүхнийг харсанд тэр нааш гарахгүй. Ямар ч үг хэлэхгүй довдуугаа сууж байжээ. Царайн зүгхий нэг л зөвөн харагдаж гин. Гүнчин хулгайч дээрэмчил байж таарна. Хотх суглаад намайг хатгаж алаад машиныг жолоодож нэг тийшээ аваад ачааг авч ашиглах хэрэг бах гэж гончиг бодож гин. Гончиг машинаа галлаад хөдөлжтэй. Хулгайч нүдэр хүүхнийг харсан чинь ажиггүй суугаад л байх юм гин. Хэдээд яаж хөдлөх юм болоо гэж айж болгоомжилж явжээ. Гончиг сэмэрхэн хөлөөрөө маниулан ойртуулж аваад суудал дээр нь тавьж гин. Хүүхэн хутга гаргаад ирвэл маниулараа цохино гэж бэлтгэж байв. Гүдэгэд явж байсан чинь машины гэрэлд хэдэн үхэр мал харагдаж гин. Гончиг айл байна гэж их баярлаад замаас хажууд тийш гарч малын байгаа чигт явбал нэг айл хэдэн гэр харагдав. Айх баярлах хоёр нийлээд машины хурдыг нэмэгдүүлж айлын хонь мал дундуур хар хурдаараа орж айлын гэрт машинаа тулгаж зогсов. Унтсан айлаас хүн гарч ирээд ямар гал зуу жолооч юу гэж цагнаж байв. Гончиг гэрт ороод айсан зүрхэн жаахан намжаагаад гэрийн эзэн очир бадад хэлв. За нөхөр минь, миний машинд нэг хүүхэн сууж байгаа. Тэр хулгайч дээрэмж болохоос зайлахгүй. Хоёул зэвсэг байгаж аваад гарь ингээв. Тэгэхэр нь очир бад хувцсан өмсөж жижиг калибрийн бууган цэнэглэж барээд гарав. Гончиг маниуэлтэй хоёул очиж машины кабиныг онгойлгосонд тэнд нь юу ч байхгүй байсан байна. Машин доогуур гэрийг тойрч хашаа хороогоо нэгжиж үзсэн боловч юу ч байсангүй. Хүүхэн зүгтээд алга болсон байжээ. Сүүлд бодоход энэ х бол хүн чөтгөр байсан бололтой гэж гончиг дүгнэлт хийж байв. Гончиг бас ярав. Бэ түүнээс хойш тэр замаар явах дурггүй болсон билээ. Гэвч мөн өвөл түүнээс хэдэн сарын дараа бас л ачаа зөөгөөд үгүй яг тэр замаар явах хэрэгтэй боллоо. Тэгэхлээр би хантайгаа явъя гэж бодоод Баянхонгор дээр зориуд саадаж нэг нөхрийг нь хүлээж байгаад эрэхлэр нь хамт Баянхонгороос хөдлөв. Өнөөх замаар бас л шөнө явах боллоо. Цаавал тэгж таарах юм. Гэвч хоёулан яваа болохоор би овоо зоригтой явлаа. Би дөрүүлээд манаа нөгөө жолооч миний хойноос ойрхон тагаад явлаа. Би түүнд хэлв. Энэ замд нэг чөтгөр хүүхэн байдаг юм. Тэр дайралтгүй би машинаа зогссон. Чи хурдан миний хажууд гүйцэж ирэн шүү гэв. Нөгөө жолооч заа гэлсэн боловч ер нь огт итгэхгүй байдалтай инэмсгэлж байв. Тэгээд гончиг төрүүлээд нөгөө жолооч дагаад хоёр машин шөнө явж байжээ. Өнөөх сэжигтэй газар хүрээд явж байж. Тэгээд гончиг нэг хажууд иш гарсан чинь өнөөх хөх торгон дээлтэй хүүхэн чинь дэрэгдэн кабинд нь сууж байв. Кабины хаалгыг онгойлголгүй яваад шууд ороод сууж гисэн юм байна. Тэгвэл энэ хүн биш чөтгөр юм лав гэж гончиг бодож байв. Гончиг машины хурдан тоормсож зогсоогоод газар буув. Нөгөө жолооч хурч ирв. Гончиг түнд хэлж бай. Хөй,
Нашир, үүнийг хараач. Гэж өөрийн кабин руу ганцаав. Гончгийг харахад тэр хүүхэн нь тэнцөөж байж. Харин өнөө жолооч өнгөж хараад хэлв. Чи юу хэлээд байгаа юм бэ? Чиний кабин хинч байхгүй л байна шүү дээ. Гэв. Тэр хүүхэн гончигт харагдаад нөгөө жолоочт нь харагддгүй юм болж байна. Хоёр жолооч жаахан маргалдаж байгаад явах болвоо. Гончиг кабиндан ороод суугаад өнөө хүүхэн алга болсон байв. Ийм хачин хэрэг болсон юм да. Үүнийг гончиг өөрөө над ярьсан юм. Би муутай өвчтөө буюу өвдөг шинж орсон. Хэмэрэн дөрөөдсөн хүндэл чөтгөр харагддаг гэж үнэн байх шүү. Хэмэртөө цогтоо эрүүл саруул яваа хүнд чөтгөр харагддгүй гэнвэлээ. Гончгийн хэмэр дөрөөдсөн учир чөтгөр түнд харагдсан. Нөгөө жолооч хэмэр сатаа явсан учир чөтгөр түнд харагдаагүй байх. Гончгийн хэмэр буурч хэдэн сарын дараа өвдөд удалгүй нас барсан юм. Хожим сургалбал байдргийн голоос баруун тийш тэр чөтгөр тохиолддог газрын ойр 1979 оны зун нас барсан нэг залуу хүүхнийг хөөх дөргөн дээлэмсгэж тэнд оршуулсан юм гэдэг. Төвний сүнс чигэн олж чадаагүй чөтгөр болж тэнэж явсан байхаа гэж боддог юм. Үүнийг говалтай богод сумын малын авраг туугч дүгрээ ярав. 1981 оны 3-р сарын 18 өгсөн хятад говалтай богод сумын мал туугч дүгрээ ярав. Миний таньдаг найз залуу жолооч байдаг юм. Тэр мах комбинатаас зүүн хойш толгойдод хашаа аваад тэнд байдаг гэж хүнээ сонсоод би ирсээр олж очлоо. Хашаанд нь хоёр гэр байна. Орлоо. Аав ээжийн том гэртэн сууж байна. Хүү жолооч нь баг гэр бариад гэрлэх гэж байгаа юм байна. Би цай ууж жаахан ярьж угаад явлаа. Намааг хорминдан эргэж урьж байв. Түүнээс хойш сар шахан болоод мөн жолоочинд дахиж очлоо. Гэхдээ тэгсэн чинь хашаа нь хов хоолсон байна. Зөвхөн хоёр гэрийн бууцлах харагдаж байна. Тэгэхлээр нь хавийн айлаа сургалбал тэднийх өөр хашаанд буусан гэж байна. Тэгэхээр нь тэднийхийг олж очлоо доо. Тэгэд ярилцсав. Гэхдээ танах ягаад өвлийн хүүдэнд өөр хашаанд нүүж ирэвээ? Гэж асуувал тэр явдалтай хашаа гэдэг өөр юм ярихгүй байв. Би өөр юм ярьж байгаад явчлаа. Дараах нь өнөөх жолоочтой би дайрлцсан юм. Тэр надад хашаанаас нүүсэн учраас ярьж байна. Гэрэлсний дараахан эхнэр нь ганцаараа гэртэ унтах гэж байжээ. Нэг харсан чинь баруун орон дээр нэг залуу өвтөр хүн буруу хараад хөвдөж байж гин. Гайхад харсан чинь бүр хорхираад унтаж байна гин. Айч сандраад гүн гарч аавын дан орж манай орон дээр нэг хүн унтж байна гэж хэлв. Аав нь гайхад бэрийн хамт гэрт нь оржээ. Гэрт нь хүн юу ч байхгүй хоосон байж. Тэр хүн босоод гараад явчих бололтой гэж бодоод гадуур ирсэн боловч хүн байсангүй. Жолоочин ихнэр айгаад аавын дан унтжээ. Маргааш нь бэр хүүхнээ гэрдэн унтж чадахгүй гэхлээр нь аав нь зэмлээд дэми юмнаас айж байх юм. Айхад арглын толгой хөдлөн гэдэг энэ шүү. Ингээд гэрт нь унтуулах гэж явуулжээ. Хүүхэн гэрдэн унтах гэж байтал баруун орон дээрх хүнжил улам улмаар гуулгаад шалан дээр очиж гин. Хүүхэн айгаад хатам авдаг хэлжээ. Хатам ав нь орж үзвэл гуй нэрээ хүнжил нь газар хөвдөж байж гин. Түүнээс хойш энэ мэд явдал хэд хэд гарсны учир тэднийх нөөсөн байна. Сүүлд сонсвол тэр хашаа бол ганц өвгөн хятадын хашаа юм байж. Өвгөн хятад үхээд буг болсон юм гэнэ. Тэр хашааг хэдэн айл удаа дараа хямдхан аваад гэрээн барьж суулсан боловч сэжигтэй явдал олон гараад цөм нүүцгэс юм гэнэ. Манай жолооч тэр түүхийг мэдэхгүй болоод түүнийг авсан юм байжээ. Халтар хөө
1982 оны 4-р сарын 12-н оргил амралт Архангайн цахир сумын ард өвгөн Жамц ярав. Жамц бол миний туслахаар ажиллаж байсан Дүгэр Жавын эцэг юм. Дүгэр Жав одоо Мөнгөн Мортын нэгдэлд орлогч даргаар ажиллаж байна. Жамцад Дүгэр Жаваас гадна нэг хүү бий. Тэр сургуулийн багшаар ажиллаж байна. 20 шахам жилийн өмнө манай цахир суманд Эрэнчин гэдэг дарганхан хүн байлаа. Тэднийх 3-4 жижиг хүүхэдтэй юм. Тэгж байтал Эрэнчин нас барав. Удалгүй эхнэр нь бас нас барав. Тэгээд хэдэн өмчин жижиг хүүхэд үлдэхлээр тэднийг аймгийн тэтгэврийн газар шилжүүлсэн юм байна. Тэр хэдэн хүүхэд тэтгэрт байж байтал хөөгцөс чүгдээлт ахмиг насны нэг хүн ирээд тэтгэрт байгаа хүүхдээс нэгийг үржилж авъя гэж гуйсан гэнэ. Тэгэхлээр захирал нь 10-р настай хүү галтрыг дуудаж "Чи энэ хүний хүү болох уу? Энэ хүн хүүхэд үржилж авах гэж яваа хүн юм" гэжээ. Галтэр хүү түүнийг харахад аятайхан өвгөн байглаар "За би болно" гэж хэлж Тэр хүн хүүд чихэр боов ховцос хунар авч өгөөд хүүг аваад говь нутагт явжсан гэнэ. Тэр говийн хүн юм. Нэг аймгийн төв буюу сумын төвд сууд гэм гэнэ. Түүнээс хойш олон жил өнгөрлөө. Тэр хүүхдийг ч би үнэндээ мартчихж. Оримгхан нэг жил би Мөнгөн Морд суманд багшгүй дамдан базрын дан очоод унтаж байлаа. Манай хүү сургуультан хэрэглэх нарийн элстэйж авчирахад засан хүмүүжүүлэх газраас хүн авч туслуулна гэж ярьж байсан юм. Шун намаг үндсэн хойно манай хүү нэг хүнтэй хоёул ирээд гадааш ороо чулуу боолгож байх шиг байлаа. Тэд гэрд орж ирээд цай ууж байна. Шоронгийн нэг залуу манад унтах бололтой ярьж байна. Миний нойр сэргээд тэр хоёрын яраг чагнаж байлаа. Нөгөө шоронгийн хоригдл залуу ярьж байна. Бэ өгөн бол архангаан хүн юм. Одоо дорн говийн хүн болсон юм. Архангаан цагирсан бол миний өг нутаг гэж ярьж байна. Өөрийн нутгийн хөөгд байна гэж мэдээд би сонирхож болсоод түүнтэй ярилцав. Чи архангаагаас яагаад говьд очсон юм гэж асуув. Тэр хэлж байна. Би архангаан хүүхдийн дэтгүрийн газарт хүмүүжж байгаад говийн хүнд өршлөгдөж говийн хүн болсон юм. Гэвэ. Харсан чинь өнөө халтэр хүү мөн шиг байна. Би энэ өсөж том болсон боловч царийн хэлбэр хэвээр байна. Чи халтэр мөн үү гэсэнд мөн гэвэ. Түүнтэй ярилцав. Хамгийн дөрөнд "Гүчи яагаад шоронд орчих вэ?" гэж асуув. Тэр шууд хариулахгүй шашин шүтлэгтэй холбогдсон хэрэгээр шоронд орчихов гэж хариулав. Дараа нь шоронд орсон учир явдлаа бидэнд дэлгэрэнгүй ярьсан юм. Халтэр говьд очоод урд ноёны хатан явсан баян авгаан хүү болж чинээлэг сайхан амьдарч байсан гэнэ. 15-16-аас хүрчээ. Нэг өдөр гадаа явж байтал таних хоёр залуу архиууж угаадаа дайрлдав. Тэр хоёр халтэрт нэг нэг хунд гарь хийж өгчээ. Дөвнийг нь уучхаад явж байтал гүнүүд нь бүрэлдэж жаахан согтго байдалтай болж байж. Нэг айлын гадаа овоолсон төлөө заг мод харагдаж гин. Тэр овоолохдоо загийн ёроолд хэдэн хүүхэд суугаа тоглож байж. Тэгтэл овоолохдоо загийн цаанаас нэг муухай царай төхөн түлхсэр байгаад нураав. Тоглож байсан хүүхэд сандран босож зогтаасан боловч нэг хүүхэд босож амжилгүй загт дарагдаж хөлөн хугалжээ. Тэр хүүхдийг аав ээжийн гэртэн аваачаад эмч докторт аваачих юм болж байна гэнэ. Алдар тэр айлд орсон чинь таних айл байжээ. Гүнээ гарсан чинь тэр айлын гадавчинд өнөөх заг нураасан муухай хүн зогсож байж гэнэ. Төвнийг зодож хөөмөр санагдаж гэнэ. Халтар ганын дөлгөөдөө байсан ташуурыг шүрч аваад "Чи энд юу хийж байгаа юм?" гээд өнөөх муухай хүнийг зодоод хөөж гэнэ. Тэр зүгтээгээд явчихжээ. Алтрын эцэг Эрэнчин хүн малын мөч хугарахад эвлүүлж богоод идгэдэг байсан юм байна. Халтэр хүү тэр дуршилгаар
хөлөн хугалсан хүүгийн хөлийг эвлүүлж байгаад итгэсэн гэнэ. Түүнээс хойш нэг өдөр хөөхөдтэй тоглож явтал өнөөх муухай амьтан хөөхтийн дунд ороод явж байгаа харагджээ. Хөөхөд түүнийг харахгүй байгаа бололтой гэнэ. Алтэр түүнийг чулуу шидэж хөөжээ. Олон хөөхтөр бас чулуу шидүүлжээ. Тэр амьтан цугтаагаад явчихж. Ярн халтар хөөж аахан арх овол далдын имийг хардаг болж. Халтар далдын муу ямыг хардаг түүнийг хөөж зайлуулж чаддаг гэж нутгийн хандан алдаршсан юм байна. Халтарыг нутгийн хнын гэрдэн оруулах дуртай. Элдвээр хүндлэх зожлох дуртай болжээ. Халтар төвдном огт мэдэхгүй боловч түүнийг төвдном уншиж альгиж олон хүн гойдог болжээ. Тэгээд байж байтал түүнийг сүсэг бишрэлээр ардыг мунхруулав гэж шоронд хийсэн гэнэ. Алдар мөнгөн мордод хоригдол байгаад суллагдаж говь нутагтан ботсон. Тэгээд тэр яасныг мэдэхгүй юм. Чимиг уваллаа. Ховын барьсан хүүхэн. Оюутан Жа надад ингэж ярав. Жагийн найз Хүрлбаатар гэдэг залуу байдаг гэнэ. Тэр Хүрлбаатар хэдэн жилийн өмнө би чөтгөр үдсэн гэж Жад ярьсан гэнэ. Тэр чөтгөр бол эрэгтэй эмэгтэй хоёр чөтгөр юм. Тэр хоёр чөтгөр Дорнод аймгийн Төв Чой болсон хотоос Баян уулсан хүрэх замын тэг дунд замын хажууд эвдэрхий жижигхэн цагаан байшинд би. Тэнд замын жижиг гоонз байсан юм гэдэг. Дэрмө байшингийн зүүн хойно хоёр шорон далан би. Энэ бол эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг оршуулсан бойш юм. Тэр хоёр хүний түүх ийм юм. Хоёрдугаар дайны үед Чо байсан хотоос Баян уул сумыг хүрэх замд эрэгтэй эмэгтэй олон хоригдл хүмүүс газар шорооны ажлыг хийдэг байжээ. Тэр хоригдлуудын дотор нэг залуу сайхан хүүхэн байжээ. Тэр хүүхэнд нэг харгалзагч залуу дуртай болоод тэр сайхан хүүхнийг хөнгөн ажилд гаргадаг, хоол хүн сайн өгдөг байжээ. Тэгээд тэр сайхан хүүхэн гуанзанд ажилддаг болсон юм байх. Харгалзагч залуу тэр хүүхэн хоёр додн харилцаатай байхыг мэдээд бусад хоригдлууд нь надаар хаж тэр хоёрыг нууцаар альж өгчээ. Дэгэхлээр тэр хоёрын хөөрийг тэнд оршуулсан юм байж. Тэр хоёрын сүнсийг чөтгөр болоод тэр хавьд байдаг гэж хүмүүс ярьдаг юм. Тэгээд тэр замаар жолооч нар шөнө явах дурггүй өдөр хурдхан давхиад гардаг болжээ. Хүрлбаатарын ах жолооч Хүрлбаатарыг түүний дүүтэй хамт кабиндан суулгаад ачааны машин жолоодод Чой болсон хотоос Баян уул сумыг чиглэн явж гинэ. Өдөр турш яваад шөнө болж нилээд ядарч явтал өнөөх цагаан байшин дайрлджээ. Хүрлбаатарын ах их зоригтой хувьсгалж хүн. Чөтгөр байхгүй гэж гөөцөд идэгсэн хүн цагаан байшингийн дэргэд ирээд хоёр дүүдэн хэлж гинэ. За хөө, энд нэг жаахан амарч байгаад явъя. Ингээд моторын унтраж кабиндан суугаагаран унтаж гинэ. Хоёр дүүнч бас унтах гэж зөөрмгөлж байжээ. Тэгтэл кабины халахыг гаднаас гүн цохож гинэ. Кабинаа онгойлгоод гарсан чинь юу ч байсангүй. Дагэхлээр дахиад л унтах гэж гинэ. Тэгтэл дахиад гаднаас балбаж гинэ. Онгойлгоод харсанд бас юу ч байдаггүй. Дагэхлээр Хүрлбаатарын ах чолооч хай цолик гэж унтуулахгүй нь байна шүү. Явъя хөө гэд моторын асаагаад гэрлээ ноцоогод явх болж гинэ. Хүрлбаатар урагшаа гарсан чинь машины гэрэлд цагаан дээлтэй хувин барьсан залуухан хүүхэн өмнөр нь хөндлөн гараад явж харагдаж гинэ. Хүрлбаатар жаахан айгаад юу ч хэлсэнгүй. Тэгээд тэндээс өртөө шахам газар яваад шөн дундын үед зам дээр машинаа зогсоож унтах болжээ. Хүрлбаатар ахасан асууж гинэ. Аха, байшингийн дэргэдээс хөдлөхөд танд юм харагдав уу гэжээ. Ах нь хэлжээ.
хувин барьсан цагаан дээлтэй хүүхэн харагдсан гэжээ. Дүү нь бас тийм хүүхнийг харсан гэж ярав. Тэнд хүн амтэнгүй цөл газар ганц хүүхэн явж байсан. Тэр лава чөтгөр байха гэж Хүрэл Баатар ярьсан юм. 1984 оны 3-р сарын 25. Сахиуснаас салсны гай. 1970 оны үед Баян Хонгорын Баа цагаан суманд RM2 малчин байлаа. Эм нь хэдэн хүүхэд гаргасан боловч нэг нь амьдарч өсөж чадсангүй нялхтаа нас баржээ. Тэгээд одоо эхнэр нь жирэмсэн болоод тэр хүүхдийн хүн болгох гэж нэг мэрэгэн өвгөнд хадаг мөнгө өгч гуйсан гэнэ. Тэгэхлээр тэр өвгөн толиг үзээд үүнийг хүүхдийн гаргалаар хүзүүнд нь зөөж өг, үүнээс салжуулахгүй гэж хэлээд нэг занга тариндаж өгсөн гэнэ. Тэр RM2 хүүхдийн гаргалаар хүзүүнд нь өвгний өгсөн зангийг зөөж өгөөд ердөн авдггүй байжээ. Хүүхэд нь мэд сайн 4-5 нас хүрчээ. Тэгж байтал тэр хүүхэд нь жаахан ханиад хүрсэн гэнэ. Аав нь хүүхдэн аваад аймгийн төвд очиж эмчэд үзүүлэх болж гэнэ. Хүүхэд зангиатай байх нь эвгүй гэж бодоод зангиг авч өөртлөөд хүүхдэн эмчэд үзүүлжээ. Эмч эмтам бичиж өгсөн гэнэ. Тэр хүн хүүхдэн авч гараад аптект очиж эм аваад шуудангийн машин Баа цагаан суманд явах гэж байхлаар дүүнд хүүхдэн аваад сууж гинэ. Тэгээд шуудангийн машин дүүрэн хүн ачаад нэлээд олон хүн суулгасан Баа цагаан сумыг чиглээд хөдөлж гинэ. Бартаагүй газар шулуун сайхан замаар явж байж тэр машин дээр энэ зүйлийг ярьсан баасан жавхуу явж байж гинэ. Машин дээр хүмүүс айсан байдалтай гэдэргийн хараад байхлаар баасанчав хойш гарч гэнэ. Тэгсэн чинь машины араас талбийтий сэгсгэр үстэй хүн шиг нэг муухай амтэн хөөж яваа харагджээ. Суусан хүмүүсийн дотроос шашны ном мэддгэнэ тэр номон уншиж. Ном мэддгүй нь хоёр гараараа нүүрийн таглаа цоож байжээ. Тэр муухай амтэн машины араас цорын машин дээр гарч ирэв. Гү баасанчавыг харсаар байтал тэр муухай амтэн өнөөх 5 настай хүүг шүүрч аваад гадагш хаяв. Тэгээд тэр хачин амтэн алга болов. Машин дээр хүмүүс бүгдээр бууж үзвэл тэр хүүхэд бязарч өгсөн байв. Сүүлдэн цагдаа ирж байцааж үзээд жолоочиг шийтгэх болов. Машинаа донсолгож хүүхэд унгаж өгүүлсэн гэж жолоочиг яллав. Хэдэн хүн машин донслоогүй гэж гэрчлэв. Хэдэн хүн муухай амтэн авирч ирээд хүүхдийг авч идсэн гэж гэрчлэв. Шүүхийн дарга нараа та нар бидгий шашин шүтлэгээр ардыг мунхруулад бай гэж тэднийг зандраад тэдний мэдүүлэг гэрчилгээг огт хайхарсангүй. Жолоочиг хэдэн жил шорон суулгахар шийтгэв. Өгсөн хүүгийн эцэг гомдолгүй гэж хэлсэн боловч бас хайхарсангүй гэдэг. Өгсөн хүүгийн эцэг сүүлд хүнд ярьж байхыг баасан ч ав сонссон байна. Төвний ярьсан нь би хүүхэн эмлэхт үзүүлэхтэй зангиг авч өөртөлсөн юм. Дараа нь машинд суугатаа зангиг хүүдийн зөөж өгөхийг мартсан юм. Миний хүү зангиагүй явсан учраас чөтгөр талхтулсан гэж харамсан ярьж байв. Цэвиг баасан ч ярьсныг оюутан жанлав, над дам ярав. Баян Хонгорын Баа цагаанд болсон хэрэг. Баасанчав гэдэг залуу цэрэг зүүн хязгаард очоод нөхөддөн ярьсан юм. Би 10-аад настай нэг үдэш гадаа тоглож байв. Эхин мөн зэргэлтэй байгаа хідэн эхнэр хөөхнүүд үнээгэн саацгаж байв. Гэхдээ нэг харвал хідэн гэрийн зүүн захын гэрийн гадна нэг цагаан мордой хүн ирээд морин тушиж өрхөд гэрт ороод явчихав. Тэднийд хүн ирж байгаа юм бэ гэж бодоод онц анхаарсан чгүй. Жаахан байзнаж байтал тэр гэрийн тооноор нэг муур гараад явчихав. Цагаан мордой хүн ч алга болчихов. Тэр гэрийн эзэгтэй
үнэг нь сааж дуусаад гэртэн орж гэрэл ноцоогоод өйлж барих хэрж гарав. Гү тэгсэн чинь тэдний гэрт онтож байсан 5 настай хүүхэд үгсэн байж. Тэр хүүхэд нь уг нь эв ирүүл байсан юм. Яав ив гээд авгаачуд гайхац хав. Бэ цагаан мордоо хүн танаа гэрт орсон сүулт нь муур тоонор гараад явцсан гэж хэлэв. Тэгэхэд тэр мордоо хүн муур хоёрыг надаас өөр нэгж хүн хараагүй байсан. Эрлгийн илчрээд хүүхдийг өгүүлсэн байх гэж настай хүмүүс сүулт нь тайлбарлаж ярьж байсан. Гү хэрэв тэр цагаан дээлтэй хүн чөтгөр байсан юм болвол гү би нэг тийм чөтгөр үзсэнтэй. Базан жавын ярсныг оюутан жанл өмнөд дам ярав. 1984 оны 3-р сарын 25. Энэхүү номыг аудио болгон оруулах оюуны өмчийн зөвшөөрлийг өгсөн Ц. Дамдын Сүрэнгойн Өвийг эзэмшигч охин Ана Циндина танд гүн талархал илэрхийлье.